За та бүхэнд бүгдээр энэ өдрийн төргийа. Тэгээ орой мэндэ. За багш нь ээлж лайв хийхэд бэлэн боллоо. Яг цагтаа эхэлдэг. Тэгээ цагаа их гоё барьж явдаг. Монголчууд цаг хэдий чинээ сайн барих хэрэг та нар ажил амьдрал бүх юм чинь гоё цэгцтэй гоё явна гэсэн үг. Тийм учраас маш их цагийг барьж давхар хэртэж байхыг хичээ. Цагтаа уралдаж, цагаас өрсөж усан өрсөж ажиллана. Юмыг амжуул, хурдан бай. Ер нь манайхан чинь нартаа сартаа уралдаж ажил амьдралаа зохицуулдаг тийм агуу одоо зүгээр сууж чаддгүй тийм агуу хөдөлмөрч цаашаа тийм мундаг удан байгаад ш манай Монгол удам чинь. Тийм учраас хүн болгон ирж байгаа улиралдаа ирж байгаа шинэ өдөртөө хүн болгон гоё гэгээлэг өөдрөг сэтгэл амар амгалан байж өдрийг гоё өгтөж, өдрийг гоё нээлттэй, сайхан цэлгэр гигээн бодлоор гоё өглөө болгоны гоё өгтөж, өглөөний нарыг бас хамгийн гоё өгтөх хэвээр. Өглөө сэрэхтэй ёолж болохгүй, уурлаж болохгүй хүн өглөө сэрэхтэй хүн орон дотроо жоохон доошоо жий, жоохон сунях хэвээр орон дотроо жоо хүний бие их чилтсэн байдаг их удаан хугацаагаар унтаад ирэхээр тэгээ жоохон сунгалтын дасгал орондоо зөөлөн хийгээд илүү хөл рүүгээ үлмэрийгүй жих хэвээр. Одоо биеэго суллаж агаад өглөө сэрэнгүүтээ сэрсэгээд яг сэрэнгүүтээ 1 минут тэртээ өвтгөх юм. За минут тэртээ бие нойроо гүйцэд одоо сэрсэхийн дараа хөлийн үлмэрийгүй одоо өөрөө зөөлөн доошоо жийж өгнө. Хэдий чиний үлмэрийгүй сайхан зөөлөн жих хэрээр бие амарч одоо алжаал тайлэгдэж нэг чилсэн бие чинь гоё жилээ гарч нуруу яс их гоё баярладаг. Үний бүх одоо шөрнөс булчин бүгд одоо гоё баярлаж их нэг чилсэн бие чинь гоё алжаал тайлэгдэж одоо босоход гიშгэд те их гоё тааламжтай байдал үүсгдэг учраас өглөөг их гоё ухтаараа өглөө сэрэхтэй их гоё босоороо гоё өнгөтөө одоо гоё сэтгэлтэй гоё тайван өдрийн өглөөг бид нар яаж ухтж байгаагаас яаж тэр өглөөтөө одоо сэрж мэдлж байгаагаас тэр өдөр тэгж өнгөрдөг учраас бид нар өглөө болгон айгүй гоё тайван зөөлөн өвдсөн ч байсан жоохон таагүй зүүдлээ тааламжгүй байсан ч гэсэн чимэг байх хэвээр. Та нарын ярьсан яриа таагүй одоо мэдрэмж таагүй зүүдтэй айгүй шүнжэнгөө одоо эвгүй байсан хардаарсан тэр тааламжгүй юм гэдэг өглөө бити дурс. Цагийн цагаараа өнгөрцөн. Та тэрийг тулаад өнгөрөөд дараагийн шин цагууд цаг болгон шинээр өглөө болгоны цагууд нь шинээр эхэлж орж ирж байдаг. Тэр шин цаг тэр мөчөд та нар дандаа өөрийгөө бэлэн байлга. Өнгөрсөн юмыг эргэж ухрааж бодох, эргэж ухрааж эмзэглэх, эргэж ухрааж одоо ингээд одоо сэтгэлээр унах, айх одоо тэр тоолонд өглөө эрт бол тэгвэл тэр өдөр танд тааламжгүй өдөр ирнэ гэсэн үг. Нэг л ажил урагшлахгүй, нэг л гар хөдлөхгүй, нэг л сэтгэн бодох чадвар удаашраад цаанаасаа залхуу өрөөл, цаанаасаа хөл явж өгөхгүй, гар хөдлөж өгөхгүй, бичиг гэсэн юм нэг л бичгээ яваад би ярмисм эвгүй болчдөг. Тэр хүн өөрийнхөө одоо биеийг өөрийнхөө уурыг тарихыг та өөрөө жолоодож, өөрөө цэгнэж, өөртөө та эзэн болсон учраас хамгийн өглөөний сэрсэн цагаас ахсэлээд хамгийн аз жаргалтайгаар шөнийн тэр босон процессыг бүгдийг мартаад өглөө хамгийн гоё тайван өөрөө аз жаргалтайгаар гоё сэрж гоё босноо. За бүгдээрэнд нь оройн багшна. Багш нь цаг эхэлсэн л бол миний хичээлийн цаг эхэлсэн л бол багш нь тэгээ шууд яриа явждаг шүү багшигаа ойлгоорой та нар минь. Багш нь цаг мөч бүхэн айгүй үнцэнтэй байдаг учраас одоо та нарыг секунд минут алдаж одоо та нарыг хүлээн гэсэн асуудал байдаггүй юм байхгүй. Та нар багшигаа хүлээнэгээс би та нарыг хүлээхгүй учраас цаг минутаа бид нар уралдаж амьдран цаг минутаа бид нар үр бүтээлтэй минут болгонд мөч болгонд бид нар жоохон өрнөлттэй дандаа гэгээлэг та нар сайхан амарсан байх өглөөгөө сэтгэл гоё тайван байх өглөөний цайгаа гоё уух өглөө босонгуудаа халуун бүлээ усуун халуун бүлээ нэг аяг усуугаад за тэгээ нүр гараа угаагаад усуугаад нэг 5-10 минутын дараагаар араас нь өглөөний цайгаа өглөөний цайг заавал тогтмол уух ёстой өглөөний цайг
Хүүхдүүдэд илүү их бас өглөөний цаг тогтмол хөнгөн маягийн заавал юм идүүлжээ. Өнөөдрийн хүүхдүүд өглөө юм идэхгүйгээс болоод өглөө юм уухгүйгээс болоод өнөөдрийн хүүхдүүдийн эрүүл мэнд тэндээс эхэлдэг. Энэ ходоод гэдэг эргэтэн өглөө сэрэнгүүтээ одоо юу гэдэг хамгийн боловсроо дууссан, цэвэрлэгдсэн дараа өдрийн юмыг авахд эргэтэн систем бүгд бэлэн бай. Та нүд нэгтгэхэд л доторх эргэтэнгүүд бүгд ингээд одоо хаалгаа нээж байгаа юм шиг ингээд танаас юу эрхий чи хүлээгээд байж байгаа учраас өглөө болгон хүн болгон босоод цайгаа унаа. Хонсон, удсан юм ерөөхдөө ууждэж болохгүй, дандаа шинэлэг, дандаа өөртөө тааламжтай, зөөлөн амттай, шингэц сайтай, их хэмжээтэй биш. Яг өөрийнхөө насандаа биендээ тааруулж идэн. Тэрээс ш ээж аав шигээ хүүхдүүд адилхан идэхгүй, хүүхдийн юм тусдаа, залуучуудынх тусдаа, наснангуудынх тусдаа идэх юм нь өөр өөрснийхөө юмыг иднэ. Ерөөдөө 3 цаг тутам жоохон идэх тусам эрүүл хооллолт болчдгийг гэж багш нь хэлж өгье. Нэг доор их хэмжээтэй хоол идэх, өглөө сэрэнгүүтээ хэмжээтэй хоол идэх, араас нь хэмжээтэй цай уух, ус уух, нэг доор хэмжээтэй идэхийг цээрлэн 3 цаг тутам одоо ерөөдөө жоохон идээд байх ёстой. Тэгээд өшөө цагаа жоо холдуулвал их сайн. 5 цагийн дараа 4 цагийн дараа жоо холдуулах ёстой. Их зөв шүү. Өглөөний цаг хүн болго уух ёстой. Айл олон өглөө сүйтэй цайгаа уудаг байх гэж бодож байгаа. Зарим нь сайхан хярам ууж олон зэгийг хэрсэн шинхэн хярам чанаа хүүхдүүдтэй нэг аяг хярам уулгаад ганц бичээ идүүлэхэд л тэгэл болоо шүү. Яг л ходоод руу их бах хэмжээгээр жоохон ч гэсэн юм орох ёстой. Тэгжээч хүүхдүүд сургууль дээр очиод өдрийн хоолоо иднэ. Зарим сургуулиуд шууд өдрийн хоол руу ордог шүү. Тийм учраас өглөө өлөн гарсан хүүхдүүдийг ходоод нэгээд ягаад өвчлөөд ямарваа юм идэж уугаагүй тохиолдолд айгүй өдөр хүртэл айгүй хүндэрдэг. Тэгээ одоо өсвөр наснд ирэхээр энд зангираад байна, энд өвдөөд байна, өвчөө ороод байна гэдэг идэг чинь олон жил одоо өглөө хоосон явахаар ходоод их өвчлөн, давхар ходоод өвчлөөд ирэхээр нүүрээр ирүүгээр, чэйжээр, нуруугаар маш их улаан тууралтай туураа гараад ирдэг. Энэ бас идэхтэй удаан. Тийм учраас эрүүл мэндэ таал аварна, эрүүл мэндэ таал мэднэ, өглөөнийхөө хоолыг таал мэднэ хоолцайг. Тийм учраас хүний идэж ууж байгаа юм болгон порц их биш. Идэж ууж байгаа юм болгон порц нь дундуур байх хэвээр, дундуур. Таны сэтгэл бол тэрэнд их дүүрэн байх шууд цадна. Хараалт цаддаг. Хараал амсаал цаддаг байх хэрэгтэй. Битээ дандаа 5 дүүр гэж бодож болохгүй. Хүн ходоодныхоо хэмжээгээр иднэ. Нэг дор хэмжээтэй идэж болохгүй. Нэг дор хэмжээтэй шингэн ууж бас болохгүй. Ерөөдөө жоохон өнөөдөр ерөнхийдөө Аазтай илүү их эрүүл хооллолт, илүү их эрүүл мэндтэй монголчууд илүү их анзаарах хэрэгтэй байна. Та нар их өвчлснөөр одоо харийн орнууд руу явж их олон имчилгээ хийлгээд шүү дээ. Энд ч одоо Монголдо биш. Одоо Монголын эмчнэр бас нэг талаараа зөв болж ирж л байна. Илүү их биднээс өөртөө эмчнэртэй илүү их найдаж, өөртөө их найдаж, өнөөдрийн гэр бүлийнхаа энэ хоол унд энэ бүх юмыг одоо манай эмэгтэйчүүд их хөнгөн чанарын их зөв хоол, зөв юм идэж явах ёстой. Хитрхи хүнд хоол, хитрхи их хүүтэн нойтын юм, хитрхи халуун чанарын ногоо, хитрхи тийм гатаасан юм. Ерөөс 9 шид тийм хольж идэх тийм сайн биш үү. Хоол ундандаа сайн анхаараа л гэж хэлээ багшин. Хамгийн гол юм чи өглөө сэрэхээс эхэлнэ. Өглөө сэрэх одоо таны одоо орчинд мэдлж байгаа, таны царай зүс, таны биеийн төлөв байдал, зан аашийн төлөв байдал өглөөтөө одоо ухтахад таны эрүүл мэнд босоход ажилдаа гарахад бүх юм чинь бэлэн байх ёстой. Цайгаа уугаад өнөөдрийн ажил ямар өрнөлтөө өглөө орноосоо сэрэл нэг л тийм дургу байдаг, таагүй байдаг, босмооргүй байдаг, өвдөөд байдаг, залхуу үрээд байдаг нэг тийм сонир хүмүүс байдаг шүү дээ. Тэгж загнуулан тэгж нэг хүчээр боссон хүмүүсийн өстой ажил нь урагшилдгүй. Өглөөг та орноосоо яаж босохоос таны ажил тэгж явдаг. Та орноосоо босох дургу байн орондоо одоо минут гэж ингэж хэвдэх тусам танд хизээч тийм сайхан юм ирэх нь ховор шүү. Тийм учраас хүн орондоо орой яг
тогтмол цагт орох хэрэгтэй. Ерөнхийдөө өнөөдрийн монголчуудыг бийж байгаа оройж байгаа эртхэн унтаач ямар орой унтдгийг юм бэ? Ямар орой унтдгийг. Ерөнхийдөө монголчуудыг орой за цэцэрлэгийн хүүхдүүд бага ангийн хүүхдүүд бол орой 9 цагт орондоо орох хэрэгтэй. Дунд ангийн хүүхдүүд, алах ангийн хүүхдүүд 10, 11 гэдэг араараасаа одоо орондоо орох хэрэгтэй. Ерөнхийдөө араараасаа. Дээж аав нар бас яг тэд хүүхдүүдэд дагаад орондоо ороод гэрлээ унтрах хэрэгтэй. Та нар хүүхдүүдэд унтахыг хүлээгээд идэг байхгүй. Гүү штэ. Хүүхдүүд чинь ээж аваагаа унтахыг, гэрэл унтрахыг хүлээдгээ. Тийм учраас та нар хүүхдүүдэд орой хоолоо унтахаасаа 3-аас 4 цагийн өмнө идсэн байх ёстой. Идээд хоо шингэцсэний дараа орондоо орноо. Орондоо орно. Орондоо ороход яг нэг жоохон ам хатаад байвал жоохон шингийн муугаал тэгээл болоо. Тэгээ сайхан орондоо ороо сайхан чимээгүү. Өнөөдрийн маргач орондоо орчод монголчуудын одоо юу гэдгийг нэ бодол нь тархийг ерөөсөө амраач чаддаггүй манайхан. Орондоо орчоод өнөөдрийн ажиллаа хичээлээ те өнөөдрийн тэр сонин эргүүлээ бодоод идэг. Ор гэдэг чинь та нарын амрах ертөнц. Ор гэдэг чинь нэгсэн та шүн тэнгэрт байгаа агуу хүмүүстэй уулзах мөч байхгүй унтна гэдэг чинь. Та тэрэнд бие бэлтцсэн, ариун цэврээ бэлтцсэн, тэ шүдамаа, нүр амаа угаасан, цэвэрлсэн энэ хувцас унтлахны увцгой бүрэн бүтэн эрүүл бод. Унтлахны увцас бөгөөд та нарын ор дэрний хэрэглэл бол одоо дундын өнгөтэй, зөөлөн өнгөтэй, гэгээлэг өнгөтэй байх ёстой шүү. Ор дэрний цагаан хэрэглэл бөгөөд та нарын унтлахны увцас хитрхи цоохор, хитрхи ирэм унтлахны хувцас тийм байж болохгүй. Бас гэрээ чин тэр янз танаа гэр гэдэг хар бараан, хар ирээн, хөшиг, хар ирээн, чүүл, хар ирээн, шкаф, ширээ бараан тал руугаа байх юм бол та нарын амьдрал тэгж нэг сайхан тэгширч нэг л өөр явна. Ягаад гэвэл амьдрах орчны өнгө гэдэг хүнд хамгийн нөлөөтэй. Бараа өнгө, ирээ өнгөтэй юм цоохор өнгөж хүнд өнгөнд ордог учраас гэрийг тийм цоохор хар бараа өнгийн одоо юмар одоо юу гэдэг гэртээ тийм өнгийн илүүх байхгүй байвал хэцүүгээр. Тийм одоо обон одоо ирээ өнгөтэй танаа чүүл бас дагаад нэг хар бараан хөшгөн бас дагаад нэг унтлахны өрөөнийх юм чи хар бараан байвал гоё идэв гэдэг тийм өөрсдөө дураараа энэ хүнд өнгө тавих тусам та нарын сүнсэн бий гэж байгаа. Хүн болгон сүнсэн бий шүн амрахгүй их амарч чадахгүй бол та нарыг хэрглэж байгаа өнгө чинь та нарыг илүүх одоо юу гэдгийг ядраагаад идэг гэсэн үг. Ядраагаад. Дээр нь та нарын бас гадагшаа гараад өмсгөж байгаа энгийн хувцснууд чинь дандаа хар өнгө төлхөө байдаг. Хар бөгөөд одоо тийм гүн өнгөнүүд одоо хар хөх, хар ногоон, хар бор тийм гүн хүнд өнгөнүүд өмсдөг. Гадаа харахтаа та нар бас. Тэгм яагаад монголчууд ийм бараан өнгө рүү уусаад ийм ирээ өнгө рүү уусаад ингэж нийт даяараа хот хөдөөг нь ийм болчоо багш юм гайхаад энэ хамгийн буруу. Ийм хүнд өнгийн ийм өмсөд ийм хүнд өнгийн ийм гэр орондоо тавиад байх юм бол багшаа ерөөсө бүтдгөө гэдэг байгаа чинь та нарын хажууд байгаа өнгөнөөс их шалтгаална. Өнгөнөөс гэрийн одоо өнгө тавилганаас их шалтгаална. Та нарын гэр орон ороход нэг саруулхан гэрэлтэй тэр танаа цонхоор гой нар орж иж байгаа танаа нараа дагаад өрөөний чинь одоо өнгө абоо энэ хөшиг чүүл дандаа гэгээлэг байх хэвээр. Тэгжээч хүүхдүүд чинь амар амгалан байж хүүхдүүд чинь шүн нам унтана. Унтлахны өрөө гэхээр заавал хөшгөн цэнкэр, чүүлэн цэнкэр хар хөөх тийм гүн өнгө байж болохгүй. Тэр хамгийн муу. Тийм гүн өнгөнд илүүх та нар хар багаас нь хүүхдийг унтуулаад тэр нь дасцсан хүүхэд томрууд ирэхээр ааш нь догшин хүчтэй ууртай хүнд итгэлгүй болдог. Итгэж чадахгүй. Наана заа гэд одоо дараа хэлж байгаа тэр одоо юу мэдээд байгаа. Бүх шаардлага юмыг мэдээд хийж байгаа ажлаа мэдээд байгаа хэрнээл итгэлгүй. Өөртөө итгэлгүй болчихдог. Гар үсэг зургатаас итгэлгүй. Янзаар зурна. Итгэлгүй үн чинь. Чи ч одоо хэдийн янзын гар үсгтэй вэ гэдэг чинь багаасаа хүнд өнгөний хажууд тий эсвэл одоо юу гэдэг өвчтөө хүний хажууд одоо юу тийм ерөөдөө тийм жоохон эвгүй газар одоо дасан цогцсон хүмүүс эргээд гэгээлэг юм руу орохож айгүй
гэдэг сэтгэл нь бодол нь нээгдэж задарч оюун санаа нь цаашаа тэлж өгдөг гэсэн. Баригдмал болчдөг. Аюу хэцүү. Тийм учраас та нарын орон гэр хүүхдийн ордерны хэрэглэл ерөнхийдөө гигийн өнгө. Цагаан байвал бүр сайн байна. Цагаандаа байх өөрөө хүүхдэд тохирсон гоё цэцэгтэй, зурагтай. Тэр зураг нь бол тийм хитрхи ирээн биш ээ. Ер нь болж игэл тийм хүүхэд гэхээр л нэг тоглоомных нь зураг те киноных нь Үлгэрийн баатрын зураг мураг ингээд чүүлийн хананд нь одоо даавууд нь оронд нь ингээд дэвтэр номонд ингээд энэ тэмдгүү ирээн зураг энэ чинь хүүхдэд айгүй нэг савра сэтгэл зүй тогтворгүй болчдөг. Эсвэл бүр нэг тийм гөлийсэн болчдөг. Бүр дотгошоогоо яагаад өвдөд байгаа мó, өлсөд байгаа мó, унтах гээд байгаа мó гэж та нарыг асуудаг ш. Тэр чинь та нарын хэрэгжилж байгаа өнгөнөө шалтгаалж хүний зан чанар, хүний ааш аран шин, хүний дотоод сэтгэл өөрчлөлтөнд ордог. Тийм учраас та нарын гэр орны тэр одоо абоо, хөшиг, чүүл, чийдэн, гэрэл дандаа гэгээлэг байх хэрэгтэй. Гэгээлэг, цайвар талдаа байвал илүү сайн байна. Илүү цайвар. Гэ та нар гадаа гарахтаа яадгийг нар хахаар баярлал бүгдээрээ нарны дор очил хөвтөд өгдөө ш. Та нар одоо жишээлбэл ингэ тэнгэр бүрхэг болохоор хинч гадаа гарч хитдэггүй л үсттэй. Тэг чи бараа өнгө ороод ирж байгаа ялгаа юу вэ? Тэнгэр бүрхэг бороо орох гэдэг гэсэн хинч гол руу явдаггүй ш. Гол дээр очиж хөвтдөггүй ш. Тэр яг адилхан. Тийм учраас бид нэр байгалийн амьтад бид нар байгалийн тэнгэрийн амьтад. Тэгэхээр бид нар хамгийн хүн бол та нараа өөрсдөө биеийнхээ арьсыг хар. Бие чи арьс ямар өнгөтэй вэ? Тэг яагаад энэ арьсыг дандаа хар өнгөөр одоо ерөнхийдөө манай монголчуудыг хараад багт зургатаарч бичлэг юмд орж дандаа хар bijjag, охтууд нь хар палаач, хар өмд, хар дүбэл тэгээ ширээ сандал бүгд хар. Ямар ив та нар гадны тэр телевизийн тэр эфирийн хүмүүсийн хувцлалт гадны хүмүүсийн тэрийг та нар ажиглаараа багш нь одоо олон газараар явж тэгээ манай сэтгүүлчд камерын өмнө ямар муухай буддгийг ямар хэмэг бөөж зүйлд цаг ил гаргадгийг гадныхын эпер тим хэрэглэхгүй соёлтой газар юу ч хэрэглэхгүй тэр нэг чи загвар үзүүлэх гэж сууж байгаа юм уу цаг магаа аав бөөж мөгч аав чи загвар юу энэ чинь чиний ажлын ертөнц чи мэдээ уншиж болнаа бүх юма тайл гэд соёлтой газар тийм гоё вэ тэр чи манайх юу байсан хамаг баг ингээ ингэр задгаа хамаг юм ингээ зүгөө сууж байгаа байхгүй. Тэр маш жоохон соёлжиж хаана жоохон ямарваа юмыг жоохон зөв. Нэг алга эфирийн зургатын телевизийн хүмүүс илүү одоо монголчууд сурталчилгаа болж байгаа шүү дээ энэ хүмүүс чинь байн гардагаараа. Тийм шүү илүү гэгээлэг илүү гоё юм өмсөж одоо хүн таалагдах хэвээр. Зургтынх нь хар өнгийн, урлагийнх нь хар өнгийн, хүүхдүүд нь хар өнгийн бүх насны хар өнгөрөө орцсон. Яагаад? Та нар хар өнгийн эцэг эхчүүд ээж аав эмээ өвнөр ах эгч нар бүгдээр хар өнгийн өмсөд байвал хүүхдүүд чинь шүн унтахгүй. За та нар хүүхдүүдэд ажиглаараа. Давмгаа илүүх миний хувцас багшаас нэлэнхүү одоо хувцсны бараг 70-80% нь хар байна багшаа. Тань руу эмчилгээнд орох гэдэг нэг цагаан бодолох гэ хайгаад олсонгүй гэж байгаа байхгүй юу? Цагаан өнгийн бодолч байхгүй бараг байхгүй. Тэгэхээр ээж аав нар өөрсдөө гэртээ бас юм хамаагүй замбраагүй юм хувцас өнгө гэдэг чинь тэр айлыг тодорхойлдог. Илүү зөөлөн дулаан уур амьсгалтай, амьдрал нь тогтцтой, урт настай, удам сайтай айлууд бол айгүй гой хувцалдаг шүү. Завсрын зөөлөн өнгөөр хувцсан гэж хамаагүй гэрт ч гэсэн бас соёлтой байна шүү дээ. Гэр гэхээр л тийм хайш ээж болохгүй ш. Тэгээ бүгдээр одоо гарахтаа бүгдээр хар юм өмсөөл орж ирэхдээ бүгдээр харан та нарын над хүүхдүүдэд тийм үлгэр дүүрэл тэгж болж байгаа байхгүй та нар. Тэгээ одоо өнөөдрийн 10 жилийн хүүхдүүдийг хар бүгдээр хар хувцас. Бүдүүрэн үлрэлдэ хар хувцас. Тэгээ бүгдээр ээжигээ ихчигээ дөөргө бүгдээр үсээ задгаа тавьсан. Багш нь ч задгаа тавьсан, хүүхдүүд нь задгаа тавьсан. Тэгээл ингээ хичээл хийх гэргээл ингээ нүдрөр ингээ үснэ ингээ шавж орж ирээл. Энд чинь сурагч хүүхэд үсээ шүлжиж болохгүй юу? Одоо сургуулийн сурагч гэж ярина шүү дээ. Манай монголчууд чиг ийм их заахгүй ч одоо сургуулийн хүүхэд юм уу гэж одоо үсэн задгаа, оюутан гэд бас үсэн задгаа, эмчнэр бас үсэн задгаа. Яаж ажлын байран дээр орохоор үсээ боодгүй л баг. Гадаа удамд болдгоор бүх насны хүмүүс үсэн задгаа. Ямар муухай
муухай юм бэ? Ямар соёлгүй бүдүүлэг байна манай монголчууд. Бид нар чи экстетсээс монгол хүмүүсээ задгаа тавихыг цээрлэн үсийг чинь асарлаа гэж ярьдаг. Бити ус асгаад байна уруу руугаа. Задгаад тавих чинь ус асарлаа гэж ярьдаг. Бити ус задгаа тавь. Энд чи цэри ёсонд ордог. Ус задгаа тавьж болохгүй. Ичи хүн илүүх одоо хүүхдүүд үлгэр дүүрэл болох учраас дандаа шүлжин боон дээш нь одоо үсийг задгаа тавь. Цэри ёсонд ордог байхгүй юу? Үсийг хамаагүй ил хаяхгүй цэри ёсонд орно. Ерөөдөө хамгийн ёс, хамгийн хүндлэл, хамгийн одоо үүх түүх чинь Монголоос эхлэлтэй хэрнээ. Тэр Монголын үүх түүхийг үзье. Монгол хүмүүсийн уламжил ёс зүйг үзье гэдэг ингээ үүх түүхийг үзэхээр гоё. Тэгээ орчин цагийнх нь харахаар юм тийм балаа өнгийн хувцс өмссөн хааш яаш. Тэгээ бүгдээрээ навсаас нь сонь хар бараа юм өмсчгөр. Энд ч одоо соёл уу? Тэг өвлөгдөж ирсэн түүх үү? Энэ хар бараа өнгийн чи юу гэж хэлэх вэ тэгээд? Дөрвөн үлрэлтээ хар юм өмсөд шүү дээ. Чи одоо яаж байгаа юм бэ? Муухай шүү дээ. Та нар Япон солонгос Китад руу явал та тэд нар нийлүүхөө хар юм өмсөж гин үү? Одоо багш нь урд нь ярьж ирсэн энэ сүнсний 900 ирсэн 21 дөрсөн сүнсний 900. Энерги 902 давмгаа явж байгаа. Тэгээд илүү харын сүнс давмгаалах гэдэг. Харын сүнс давмгаалаад ирэхээр багш нь хэлсэн та нар гэртээ хар юм өмсөд хар тэр хүүхэд унтахгүй байгаа. Унтахгүй байгаа чинь тэр одоо та нарыг хүлээгээд байгаа байхгүй юу? Тэгээ унтахаараа шүн шүдээ хайварна, орондоо хөдлөн, хөрвөөн, уйлна тий. Заримдаа айхаараа орондоо шээн, их хэмжээтэй өсөн унана, тэгээ ярина. Хүүхдүүд 10 жилийн хүүхдүүд, халхангийн хүүхдүүд, цэцэрлэгийн хүүхдүүд унтах гэж эцэг эхээс ахигчээсээ болж зовж ш. Яагаад та нарын гэр орныг тавьсан өнгө чинь бараан. Бүгдээрээ хувцалтанд бараан. Тэр хүүхдүүд өмсүүлсэн бүх юм нь бараан. Тийм хүнд өнгө чинь хүнийг ядраадаг, бөгөөд залхаадаг. Тэгээд хүүхдүүд ч аягүй тийм ааш болдог. Ууртаа, уцаартаа, залхуу, дургу. Одоо хүний нэгсэнд хүүхдийн тэр гоё одоо хөгжилтэй зан тий гоё хүүхдийн гоё тэмүүлэлтэй бодол сэтгэн бодох чадвар өдр чинь аюугаа дэлгэрэх ёстой байтал чинь орчин юм гоё бараан хар бараан тэгээ сүдэр талын айл бол бүрэн аймаар одоо илүүх та нар байшин сав одоо энэ офсыг авч ирвэл илүүх наран тал руу харсан өрөөг аваар ерөөдөө та нар гадны орны тэр барилгын юг харалта дизайн юг дандаа нар руу харуулж илүүх барьдаг нар руу харуулж өглөө оройны нар айл талаас заавал тэр айл руу тэр офс руу тусах ёстой гэдэг үгээс тэгж эрүүл мэндийг бодож бүр заавал тэгж барьдаг. Нарны тусгалыг яаж оруулах, хаанаас нь оруулах вэ гэж. Барилга төрөл тийм дизайн байдаг. Манайд бол тийм байхгүй. Айгуу замбраагүй. Тэгээ бүр сүүдэр тал руу одоо харуулсан байрууд арай хямдхан юм а багшаа манайх одоо ихэд дөрөв үйлрэлдээ нэг юм байрыг хямдхны бодоо авсан чинь юу гэдэг нар байхгүй. Тэгээ аюу хүйтэн тэгээд жоохон ийм болоод байна гэсэн янз янзын хэлж орж ирдэг. Тийм учраас болж үл бас одоо нэгэнт одоо манайхны энэ юу бүх юм одоо цаанаасаа анханасаа одоо энэ тогтчлт юм бүх юм одоо анханасаа нэг ямар ч тийм жигдтуур ямар ч тийм аюу тийм зохион байгуулалт авахгүй төлөвлөлт юм бүх юм цаанаасаа анханасаа буруу болцсон юмыг эргээд энийг ард түмэн үүрч дүүрч бидний амьдрал ахуй байж байгаа өөрсөн дээрээ харж байхад өр хөвгтдээрээ харж байхад бүх юм ажиглагдаж байна. Илүү одоо байшин барилгыг арай та нар гиттуудыг очиж чаар солонгосуудыг очиж чадар байшин барилгыг цонхон орцсон дотроо тэр айлын доторх интерьер тэдний тэр байж байгаа очиж харалдаа үзэлтэй айлуудын үзэлтэй судалгаа хийгээч. Энэ олон барилгын компаниудыг бас энэ барилга орон сууцыг бас ямар олон давхар таацтай ямар олон үнцэг гаргаад байгааг бас гайхаад болохгүй. Давхар таац хийгээд энэ олон үнцэг гэрт олон байх хэрээр зовлон бөгөөд үхэл ирдэг шүү. Хамгийн буруу юм чинь байшин авахдаа үнцэггүй байр аавна. Болж өгөлөд гэртээ тийм давхар таац хийж гэн давхар юм боо гэдэг энэ тэндгүүн ингээд одоо би олон айлаар орлоо, олон офс ажлын газараар орлоо. Багшаа миний ажил юусоо болдгоо гэдэг хүмүүс байд. Одоо миний хуучин хүмүүс олон жил надаар явцсан. Та манай ажлаар нэг ороод гараач. Миний өрөөгөр нэг ороод гараач. Багшаа та манай гэрээ нэг ороод гараач. Ном уншуулаа. Жилийн ном уншуулсан. Жилийн бас чаддаг мэддэг бүх хүнээр арга чаргаа яагаад одоо бүр аргаа яагаад тань дээр ий чинь та одоо тэр болгоныг мэдээд би таныг гэрээрээ нэг оруулаад тань. За тэг үнэхээр одоо
Нэг гуйснаар явахгүй ш. Тэнгэр бол надад хэр барагтаа явуулдаг бол эхлээд өөртөө юм засуулаад сайжирсныхан дараа очиж өшөө сайжруул гэдэг байхгүй юу? Тэгээ багш нь яваа та нарын гэрээр ороод гэрийн зохион байгуулалт ерөнхий бүх хүүхнүүдийг мэдэж өгч болно. Огийн энэ юунуудыг сайн мэдэж аваад хараа. Тийм учраас та нарыг хэрэгжилж байгаа бүгд гоё. Давхар олон өрөө байранд орж ин зөв нэг талаараа зөв бүх сонголт нь зөв. Давхар тэр гэр чинь гоё саруулхан, та нарын гэр тавилга гоё саруулхан, гэгээлэг дулаан одоо дундын өнгө, зөөлөн өнгө илүүх байсан. Унтлагын уцаас дулаан, зөөлөн, гэгээлэн өнгө байсан. Ерөнхийдөө болж игэл дандаа зөөлөн, дулаан өнгөөр хувцлах хэрээр та нар хоорондоо эвтэй болно. Эрт унтдаг болно, бичин амардаг болно, нойр хандаг болно, гэр оронд хэрүүл байхгүй болно, гэр оронд үргэлж инээмсгэл тодроод гэр оронд гэрлэггүй яардаг болно бүр. Энэ өнгө гэдэг чинь илүү хүнийг тодорхойлдог байхгүй юу? Та нар багшаага яагаад ийм өмсөө сууч уу гэж бодож байгаа. За та нар өөрсдөө тайлдаг нэг хэлээдэгтэй. Яагаад? Олон жил надыг сонсож байгаа. Ер нь бэлгийн багшаага ихэнх нь мэднэ. Ямар хүн гэдгийг мэднэ. Тэгээд сүүлийн үед одоо тэнгэр надыг 90 өнгөрөө оруулж байгаа шууд хар өнгийг өмсгөж байгаа надыг. Яг харын сүнсийг багш нь бас өөрөө янзалдаг, арилгадаг. Гэхдээ 90 өнгийг дамгаа өмсгөж байгаа. Би тэгээд гадуур явахдаа бол цулгын өнгийг өмсдөг. Лайвн дээр хаяас 90 өнгийн юмтай суухгүй болохгүй нэ. Та нарын хажуугаар зүсэн зүйлийн бас юмнууд бас орж ирж тэр болгоныг би бас мэдэрч тэнгэрт мэдүүлж байгаа учраас надад энэ 90 өнгө бас хаяа хаяан дээр хэрэг болдгийг шүү дээ. Та нар багшаа ари өөр үнцгээс ойлгохоор. За тийм учраас гэр орны уур амьсгал, гэр орны халуун дулаан байдлаа та нарын одоо харсан болгоно авах шээ, гэртээ таарсан зөөлхөн тавилга нэг олон юм цуглуулаа гэрт битээ олон юм хөвлөрүүлээд ингээд нэг зай завсаргүй, хэвтэх газаргүй, суух газаргүй ингээд нэг 9 шидэ хог цуглуулж. Ерөнхийдөө гэр гэдэг хүний амьдрах орчин бол тийм саруулхан, талбай томтоо явхад гიშгэд ингээд гоё байх ёстой шүү. Бити янз янзын хэрэгтэй юм аваа гэртээ ингээд нэг элдвээ хог цуглуулчаар эргээд одоо нүүдэл судал хийхэд эргээд та ертөнцөөс тэнгэр орн руу явхад энэ цуглуулсан юм таал наашин чаашин хийж. Тэгэхээр танд бүр хачаа болох учраас юм болгон та нар хариуцлага үүрдэг шүү. Тийм учраас энэ болгоныг багш нь явандаа бүгдийг та нар тайлбарлаж, жичтэй өгдөг сайхан хийлж, ойлгуулж гэр орондоо ч гэсэн жоохон эмгцэгцтэй, жоохон замбраатай, дайн ариун цэвэр сахиж зөв одоо байж ш гэдэр үр хөвгтдээ үлгэр жишээ, үр хөвгтдээ бас нэг сайхан саруул сайхан. Одоо та нар хараараа зарим хөвгт бүр дотгошоо болцсон. Дууга. Ганц хоёр хүүгээр илэрхийлэл болоо бүр дуурах дурггүй. Хүнд өнгөний хажууд хүүхэд бүр тийм болч дугаа. Тэгээ хил амын чангааж яж нэг аргадаж яж нэг хідүүг хийлүүлэн тэгээ баг өөрийгөө илэрхийлж чадахгүй. Сайхан чөлөөтэй ингээд өөрийгөө дотоод ертөнцөө онгойлгож чадахгүй. Нэгдүгээр өнгө хүнддэж чинь, хоёрдугаарт хүүхдийг эцэг эхчүүд сургуульд орон өөртөлж унтж чинь миний хайр, миний багны, миний хайр байхгүй гэл ингээд. За зөвгөөр хараа та нар. Хөгшийн мэг өвтлөж яадаг. Сургуульд орчлоо ш. Хүүхэд хөхнөөс гарсан бол хүнжлөөс хол гаргана. Сүйтэйгээ юутайгаа тусдаа байх хэвээр. За хүүхдийг ч гэсэн нэраа үед нь бор олонд орсон бол хөхийг яг ой хүртэл нь хөхүүл гэж байгаа юм бэ. Ой хүртэл нь хөхүүлсэн хүүхд бол арай л өөртөө. Ерөөдөө сайхан сэтгэлтэй ээж, сайхан сэтгэлтэй, сайхан санаатай, сайхан бодолтой дандаа хүний төлөө, дандаа хүнд харамгүй гараад илэгж идэг, дандаа хүний төлөө асууж гүйж идэг эмэгтэйчүүдийн сүүн зүгээр асгаал гэдэг ш. Тэр хүүхд нь мэралах юм яана. Памбат бамбруу шиг мэралаад ирдэг. Тэгээ өөрөө сүүн тижилт болохоор тэр хүүхд тийм хурдан мэралж байгаа. Өөрөө тэр хэрээрээ хорчгоо турчдаг. Сүү сайн болохоор хүүхд тийм го тижилтээс үйдсэн хүүхд. Зарим ээжүүд сүү байгаа хэрнээ хүүхд нь таргалдаггүй. Ерөөсө таргалдаг. Сүү байгаа хэрнээ тэр нэгсэндээ сүү тижилгүй гэсэн. Тийм хоёр янзын одоо сүүтэй ээж байдгийн шүү та нар тэгээд сүүгээ ээжтэй нэг гим өгөөж яах вэ тэгээд цаанаасаа л тийм учраас тэр их гой сүү хөхөө идэд өссөн хүүхдүүдийг та нар
За ерөөдөө ой хүртэл нь гөхүүлэн бор олонд ороход одоо 6 сараас цаашаага ерөөдөө бор олонд ороо явуул ерөөдөө 7 сар 8 сартаагаас ч юм уу бор олонд хэмжээтэй ороо явуул хөхийг өшөөж холдуулаад байна. Идэх зайг нь холдуулаад байна. Тэгээ ой гарантай яг үнэхээр одоо хөхнөөсөө салахгүй яг 2 сар хүртэл хөхүүлээд 2 сараас цаашаа байлгаж болохгүй шууд гарах хэрэгтэй. Хүүхдийг. Яг шүдний ургалт те энэ хоолойны зэлгэр бүх юмд бас өөрчлөлт орох гээд идэв юм а. Илүүх одоо нэг хүүхчин томрох хэрээрээ хөхний хэлний соролт те их хүчтэй сорох уугч хурс сордог штэ. Тэгээ энэ хоолой зэлгэр бүх юм тэгээд явандаа жоохон өөр одоо хоолойны өнгө хэлний ургалт тэр далийн ургаад байгаа соёо ургаад байгаа янз янзын асуудлууд чинь соосог эдснийх давхар хөхийг удаа эдснийх бас юм өөрчлөлт ордог учраас болж байгаа хүүхдээ яг тухайдах үед нь багшаасаа зөвлөгөө аваад би хүүхдээ чи эрүүл мэндийг харна хүүхдээ чи өсөж байгаа торнж байгаа байдлыг харна тэгээд тэрэн дээр нь дөрөөлөд би бас хүүхэд болгоо ижил бишээ өөр онцлогтой тэрэн дээр нь дөрөөлөд би бас хувийн зөвлөгөө өгдгөө. Тэгээд хүүхдүүд багаас нь та нар миний багны миний хайр юмста өсөж энэ охинтой болсон. Нөгөө охиныгоо байг өвөртлөл хушуу үнэрлээл эрхлээл нялуурал өнгөлдөл унтаад. Их эрхлүүлэх, байнга тэрэх, үргэлж өвөртлөх, үргэлж ингээд нялуураад байвал тэр хүүхэд ном сурахгүй. А зарим хүүхэд бол ном хурдан сураад байгаа. Юу ярьж байгаа машин хүүхэд хурдан сураад хурдан мартна. Маш хурдан мартна. Өглөө сурсан бол орой байхгүй. Тэр юм учраас хүүхдээ ерөөдөө би яагаад эрт өврөөс гарах гэж байгаа юм гэхээр өнөөдрийн манай Монголд мэдлж байгаа 21-р зууны гайхамшигтай хүүхдүүд айгүй нүсэр хүчтэй төрөмгийн оюун санаатай маш хурдтай оюун санааны хурдтай. Оюун санааны хурдыг бид нар дэлэхгүй. Тийм учраас энэ хүүхдийг хөгжүүлэхийн тулд би хараад эцэгчүүдийг өөрсдөөсөө зайг нь биеийн даалга гэж хэлээд байна шүү. Наад хүүч өөрөө ганцаараа унтаад тийм ингээд та 6 сартаагаас ингээд гөхөөж холдуулж явах үедээ та ингээд жоохон хол өөрөөсөө жоохон хол онтуулна. Тэгээ өөрөө шүн сэрэгтэнд босож очиг хөвлөөл хураалал буцаагаал хол унтуулаад байх. Тэгээ хүүхэд ингээд байн хол унтаа тэгээ ээж нь миний хөө яасан унтаараа ээж холоос дуурах хэвээр. Хүүхэд ээжигээ дуу сонсоод эхлээл ингээд гайхна. Ягаад хажууд байхгүй ягаад ирэхгүй байгаа гайхна. Ерөөдөө хүүхдийг тийм нэраа үед нь дасах хэвээр байхгүй юу? Биеийн даалгах хэвээр нэраа үед нь. За тийм хүүхд үнэхээр ээжигээ өөрөө дуудаад ингээ орилоод ирдэг. Тэнгүүт нь яасан миний хөөгээ очиод хүүхдийнхөө яг зүгээр ярина. Та нар ч хилээ хазаад яг муухай ярьдаг хүүхдтэйгээ. Та нарын яриа амнаас гарч байгаа аялгаа хүүхэд яг ээжийнхээ дуу хоолойг яг тиймгээ хүлээж авчдаг. Эхлээд гуншигнаад хилээ хадаад даа ярьжсэн аа. Нэг сарын дараагаас аягүй тийм тод хурц хилээ явчихаар ингээд нүд ингээ хөмсгөл зангидаад ингээ бүр гайхаад идэх байхгүй яад дуурайд байгаа ингээ. Тэгэхээр хүүхэд бол бэлжиж оюун санаа нэг хурдтай. Таныг танихаа веч шүү дөө хоолойч өөрчлөгдөд ирэхэд. Тийм учраас өөрийгөө тэр хүүхдүүд гологдоод энэ одоо манай ээжнэр эмээнэр хүүхдүүдэд гологдоод байна. Яг та дуу хоолойгоо өөрчлөхөөр тэгж байгаа. Тэр хүүхдтэй яг л миний хүү сэрцэн үү яа унтахгүй л ээж наавь. Эвгүй зүүдлээ заанаашаа гэдэг. Жохон аргалж толгойг нь ирж сайхан өөрөө сайхан дотроо сайхан бодож хурайл хүүхдээ бодлороо хурайл мөөмөд яах нь хураалал чэйжин дээр нь жоохон гараа тавихад тэгэл хүүхдийн юм мэдэрчдэг шүү дээ ээжүүд хурдаг тэгээ хүүхдээ сайхан эргүүлээд унтуулчих ерөөдөө хүүхэд багаас ээжээсээ хол унтах тусам тэгэл бие даачдаг бие даа хурдан бэ бие даа тэгээ бие дааж байгаа хүүхдүүд 3 настайгаас нь шууд тэгэл цэцэрлэгч явуулаад цэцэрлэгээр явсан хүүхэд сургууль өстө зовхгүй ном сурна доо. Цэцэрлэгээр яваагүй хүүхэд сургуульд чадахгүй. Сургуулийн чинь програмыг цэцэрлэгт нь тавьдгийг. Яагаад? Хүүхэд хилд орлоо. Хүүхэд одоо дуу аваа одоо цэцэрлэгийн багш. Дуу аваа 2 3 настайгаас нь хамгийн жоохон дуу, хамгийн жоохон аялгуунаас юм чи эхлэн шидэр багш нар чинь хараа эндэ танаа хүүхэд програма заагаа явчихна. Үеийн дундаа орсноороо хүүхэд аюу хурдан програм аавна. Хурдан хүүхэд болгон хооронд уралддаг. Харин цэцэрлэгийн багшид тэрийгсээ ажиглах хэрэгтэй. Хүүхэд болгон дээр ажиглалт хийгээд дуулахгүй байгаа. Хүүхэд найзаагаа хараад ингэ зогсооддаг байхгүй зарим хажуу тийшээ хараад нэг бол багшийг хараад гөлийг зогсооддаг. Яан цанц нөгөө айл-айлын хүүхдээ онцлог, айл-айлын хүүхдийн өсвөр тойрнолт өөр. Одоо ерөнхийдөө хүүхэд удаан соосог өгөх болохгүй. Бити хүүхдийн амд соосог хийгээд.
соосог бол хилд ороход, шүд урахад соосог маш их нөлөөлдөг учраас болж игэл хүүхдэд соосог хүүлэхгүй. Ямар үе соосог хүүлэхүүг та нар гадаа гарахтаа соосог хийж болно. Гадаа гарахтаа. Хэрэг унтаагүй тохиолдолд амд нь соосог гэж. Тэгээ хүүхэд соосог хийдг өгч байгаа бол унтангууд нь соосыг сугалж ав. Орой унтахт нь амд нь соосыг хийгээд тэр соосыг өгч байгаа бол унтангууд нь соосыг аав. Тэрсэж өдөржин шөнжин соосог гөхгүй. Соосог удаан гөхөөр тагнаа хилэнд одоо өөрчлөлт орно, шүдэнд бас өөрчлөлт орно. Одоо амны хэлбэр доторх өөрчлөлт ороод ирдэг. Тийм учраас манай хүүхэд багшаа юм дүлтрээ хэлтэй байна, үсэг хэлж чадахгүй байна, авиад буруу хэлээд байна. Та нар өөрснөө эвгүй болгочоод манай хүүхэд эмчээ гэдэг байхгүй. Тийм учраас бүх юм одоо ерөөхдөө хурдан хэрэглээл хурдан солиод байх хэрэгтэй. За тэгээ багаас нь одоо хүүхдэд тусдаа унтна. Тэгээ одоо сургуульд орон гортол өвчлөөд унтсан хүүхэд бол за ном сурахтаа, бие даахтаа айгуудаа. За анги дотор нэг тийм хүүхдүүд ирэхэд өмөлөөл идэг. Багш нь суугаач, наашаа хараач гэдэг үгэнд орохгүй. Энд чи яаж аа гэх нөгөө цэцэрлэгч явуулаагүй. Давхар биеийн даалгаагүй. Хүүхэд 3 настайгаасаа хилд ороод ирэнгүүт биеийн даалгах хэрэгтэй. Эрт биеийн даалгав. За миний нөгөө подолк нь аль вүлээ? Бүх юм хүүхд асангууд за авид мэдчих хэвээр. Хүүхдтэйгээ тулж ажиллах хэвээр ээж нь гэрт өөрөө харж иж тулж ажиллах хэвээр. Цэцэрлэгч явуулъя гэж ивэл хүүхдийг горшоконд суулгаж сургана. Горшоконд. Памперсыг гэрийн нөхцөлд хэрэглэхгүй. Ээж тогтмол цагт хүүхдийг горшоконд суулгаад сургачих. Тэгэхээр хүүхэд горшоконд хизээч шиэх буюу памперсыг бөгөөд зүгээр шихгүй. Ерөнхийдөө ээжээс хүүхдийн хүмүүжил ээжээс эхлэлтэй. Ээж анханаас нь яаж хүүхдэд сардаа хандлага, хайраа, сэтгэлээ, итгэлээ өгч хайрлах тэр хүүхдийг хүмүүжүүлнэ. Хүүхд яг тэр хандлагаар гоё явчихдаг ш. Өдөө хүртэл 3-4 хүртэл памперснаасаа гараагүй, соосогноосоо гараагүй цаан чи байх юм аа. Би бүр тийм хараад уур үрээд авч юу гэж байгаа юм бэ? Хүн эрхлүүлж болно. Энд чинь арай биш ээ. Энэ памперс чинь нэраа өгт юм. Энэ соосог чинь нэраа өгт юм. Аваар. Наа чи хэдэн настай вэ? Зүгээр аваа. Жог ичиж амьдраар одоо нэг залгууч ичиж амьдр. Орчинтойгоо зовцож амьдр. Наад хүүхчиндээ эцэрлэг соосогтой өгөх юм. Хүүхдэд хараа шоолно ш. Тэг хүүхдүүд шоолохоор нөгөө хүүхчүүд яахаа. Олон хүүхд шоолох нөгөө хүүхч ингээд хэдэрлээд, уйлаад, уурлаад тэр чинь нөгөө эсэргүүцэж чадахгүй өөрөө дийлэхгүй ингээд ааш нь нэвтэрчдэг учраас хүүхдийг цэцэрлэгт өгье гэж ивэл ээж нар ерөөхдөө хөлд ороод ирэхээс нь эсвэл горшокын суулгаад сургачих. Хүүхд өөрөө зүгээр суулгаад сурчтээ. Амархан битгий хүүхдэд та нар тэр шагаал суухгүй байх, босохгүй байх. Харагдтал та, юмар хуурал та. Хүүхд аягүй амархан юмд автсан шүү дээ. Горшокон дээр суулгалаа ганц ширхэг боорц юм уу нэг ширхэг зөөлө ааруул барив. Нөгөөдгөө мэрэл хэмлээд долоогоо сууж байгаа. Өнөөдөр хүүхдүүд маш их ерөөдөө өнөөдөр хүүхдийн өглөөний цай манасны хүүхдүүд өглөөний шингэн каш байлгах зүгээр юм каш. Багшаа хүүхдүүд их сүлдээтэй байна. Гөхний сүмуутай, зарим ээжэр бас амьдралын шаардлагаар бас ажилдаа орсон ээжэр бас сүү эрт татраад багшаа хүүхэд ингээд маш их сүлдээтэй байна. Хооллолт их муу гарч өглөөний өдөө хүүхдийн хоол дандаа каш биш. Кашнтроныг чимэх шаруудаа хийш үү. Шаруудаа. Яг шаруудаа өөрөө тижээлтэй. Каштайгаа цуг буцалгаал. Каш шингэн ийм зутган шиг юм зунгааралсан байж болохгүй. Маш шингэн. Тэгээд тэр кашиг тэр угжин тгий. Хүүхдээс нь угж шууд хүүхд өөрөө сороор уурчдаг. Хялбархан. Өөрөөх амандаа тааруулж хүүхдийн сорж залгиж яг амныхаа хэмжээр хүүхдийг тэр хэрээр хүүхдийг одоо залгуур амтлагаа хүүхдийн яг тэр одоо юу гэдэг нь угж бол их хүүхдийг зөв хооллолтын дийлмийг ингээ багаас нэг мэдрүүлчихдэг байхгүй. Тэр хэрээр хүүхдгээл одоо яах гоё явж. Өглөөний хоолн дээр өгдөө болж үл хүүхдүүд каш өөлөх зүгээр. Яг бол каш настангууд гэсэн өглөө эрт затлахууралгүй болсон сайхан каш. Тэгээ каш гэсээс өнөөдөр одоо эмээнэр ээжнэр одоо жоохон давсаг жоохон сул орё гэж ирж байна. Одоо тийм өөрчлөлт их орж ирж байгаа учраас би өнөөдөр энэ залуу насндаа одоо хүүхнүүд минь та нар өглөө эрт бас нөхөр бөөрөх одоо манай монголчууд бөөрөө ерөнхийдөө мэдхгүй байна да. Бөөрөө өвдөж явахдаа нуруу өвдөж ийн гэж яриад байгаа. Тэгээ бөөрийг одоо гамны гэж та нар өглөө одоо босонгуудаа нэг аяг бүлээ ус суугаад
тэрнийхээ хажуугаар та нар өөртөө зориулаад нэг атга цөө өөрөө идэв гэж нэг атга шар удаа буцлага зөөлөн гал дээр ширүүн гал зөөлөн гал дээр шар удаа угаагаад тийш юу ч хийхгүй сахар хийхгүй давс хийхгүй за тэрийг өөрөөр нь хөргөөд тэгээ тэрийг та өглөөний хоол гэж бодож идэнэ хоол тэгэл болоо нэг 7 өглөө идэхэд бөөр маш өөр болж байна маш өөр би одоо олон хүн зөвлөгөө өгч тэгж идүүлээд бас би өөрөө давхар имчилж штэ имлэхийн арга барилыг жоохон дотроос нь бас ари өөрөөс өөрчлөх гэдэг шүү. Тэгэхээр хүн болгон дордороо давхар хандаа өгж болно, нээждээ өгж болно. Тэр жоохон хүүхдэд өгж болно шүү. Шар удаа хоргүй. Харин шар удаа тижээлтэй. Энэ Оросууд яагаад их шар удаа идэв? Ерөөсөө л энэ доороосоо даардаггүй. Эрүүл мэндэд хамгийн тустай. Өглөө үлийн илгэн дээр нэг усаа уурчаад тэгэл 30 минутын дараагаар шар удаа гажчих. Тэгэл болоо. Нэг 5 өглөө юм уу эсвэл 3 өглөө хамгийн багадаа 3 5 7 тэгээ болоо. Тэгээ 7 хоног юм 10 хоног амар завсарлах. Тэгээ дараа нь дахиад 5 хоног ийцэн ба дахиад завсарлаад 5 хоног тэгээд амраа дахиад 5 хоногд 3 удаа дараалал ийчих тэгэл бүр шаал өөр болсон да. Ерөөдөө өглөө болгон та нар эхлээд хүүхдүүд чинь босоо бийцэж байгаа энэ хүүхд болгоныхаа шээсийг очиж заавал хар ээжүүд нь та нарын одоо харах юм чинь тэр хүүхдийн шээсийг хар. Их хөл нүцгэн явдаг, банк хүүтийн юм уудаг, үргэлж хүүтийн юм уудаг. Тэгээ дандаа хөл нүцгэн явдаг хүүхдүүдийг хоолооны хөвдөд ханиад их хүрээд байгаа хүүхдүүдийн шээсийг өглөө болгон харжээ. Шэнгүүт нь одоо усаар тед дараа гошоогн шилхий шээсийг харж. Ерөөдөө өнөөдөр хүүхдүүдийн шээсийн аягүй хувирч орж ирж байгаа. Шээсийн өнгөн. За хүндрээд ирэхээр дээгүүр бөмбөлөгтэй болоод ирнэ. Ерөөдөө эмээнэр ч гэсэн эжинэр ерөөдөө хүн болгон өглөө бийцчихэд усаа татхаас өмнө өөрийнхөө шээсийг хар. Шээсээрээ өөрийгөө шинжиж сур. Ерөөдөө энэ эмнэлэгт шинжлэхүү шээсээ явдаг гэдэг чинь тэр байхгүй юу шээсээ. Монгол хүн өглөө болгон өөрийнхөө одоо усыг гэдэг ерхий шээсгээс илүү усаа харна. Тэгээд 2 хоноолны өтгөнөө харна. Өтгөнөө заавал харах ёстой. Өтгөний өнгө хувирч гин үү? Хувиралт байна уу? Өтгөн ямар хэмжээтэй гарч байна? Ямар өнгөтэй гарч ийдгийг харна. Тэр бас олон үзүүлэлт, эргэтэн системийн олон үзүүлэлт шээсээр өтгөнөөр харагддаг. Тийм учраас хүн болон шээсээ өтгөнөө хараад өөрийгөө шинжээ сурч. Тэгээ бүр болохгүй. Юу ч хийгээд болохгүй. Тэ ойр зур одоо ийм уугаад болохгүй тохиолдолд хурдан эмнэлэгт очив. Эсвэл над дээр ир. Багш нь бүгдийг засаж өг. Багш нь одоо бүтэн биеийн энерги эмчилгээ хийдэг. Өөрийнхөө энергийг өвчтөндөө шилжүүлж өөрийнхөө асар хүчтэй долгионоор та нарын өвдөд байгаа бүх эргэтэн дотроос нь эхлээд заасан, араас нь засчиж одоо эргэтэн аргадж байгаа. Тэр шууд орчин эмчилгээ шүү дээ. Аргадангууд ааштай хүний эргэтэн арганд орохгүй аюу хэцүү нэг элэг нь идэхгүй, ходоод нь идэхгүй, ясан нь идэхгүй. Тэгээ энэ хүүхнүүдийг битгий хүчтэй хүнд яг ууралж болно. Тийм хүчтэй одоо илгээ энтертэл те зүрхээ одоо чичиртэл бүр үзий ядаж ирээд ингэж гитрхи харгас тийм хатуу бити уурлаараа ямар ч одоо эвгүй мөч ирсэн бай та өөрийг л бодож одоо дуурдсан шүү. Эцэц таны эрүүл мэнд таны одоо гарт байдаг, таны тархинд байдаг. Та эрүүл мэндээ өөрөө л аварна. Тийм учраас байн багшаа би ингэж уурлахаар амар ширүү догшин тэгээ хамаагүй салгалаад даралт хөдлөөд идэгээд байгаа. Болохгүй. Тэгж уурладаг хүн одоо үнэхээр бас нас их богиносон. Яг бол уур бие зоон гэдэг шиг та уурлах хэрэг зүрх ачаал орж тархин дээр ачаал ирж юу болоо вэ? Харвалт гинтийн харвалт ирнэ. Аюултай гинтийн уурлалсаас бол шээс алдна. Гитэх уурлаад байвал өтгөн хатна. Өшөөх уурлал нулимс урсгаад байвал цус өтөрн. Ерөөдөө энэ хитрхи ширүүн характер, ширүүн уур ааш энэ муухай аран шин чинь эргэтэн системийн хэвийн үйл ажиллагааг доголдуулдаг гэдгийг ойлгоорой. Доголдуулдаг учраас та нар уурсараа доторх эргэтэн системээр чочоогоо ичдэг. Наа доторх эргэтэн систем чинь нэраа өгч юм байна. Амар амгалан байдаг байхгүй юу гоё. Тайван яг нэраа өгч. Гинтхэн чочор уурлал ийм аваад ирсэн юм чи хүний мөнгөөр ийм авахтаа яад ингээ бүр нэг
нэг жоох юм чинь бүр давруулаад, гитрүүлэл, бүр гашгараал ингэж өөртөө бүр эмоц үүсгээд өөрийгөө ингэж зүрхээ дийсэл дагталтаа хөтлөл ингэж уурж орлно гэдэг. Та өөртөө хайргүй үний шинж. Өөрийгөө одоо хайрладгүй, өөртөө итгэдэггүй үний шинжтэй. Одоо тийм учраас өөртөө ааштай хүмүүс ингэж ууран бариар. Уур бол та өөрийгөө л алж ийн гэсэн уураараа. Ямаас өглөө болгон хүн болгон өглөөнийхөө цайгийг тогтмол уугаад, сайн зөв уугаад. Тэгээ гурилан бүтээгдэхүүн жоохон хүүхдүүд жоохон бага идүүлмээр гурилан бүтээгдэхүүн, гурилтай хоол ерөнхийдөө түлхүү идж байгаа л да манайхан жоохон үеиг байдаг. Илүү их одоо үеиг. Тэгээ ирчүүд чинь залуучууд надад цөөн гэж ярих юм аа. Тэгээ илүү их энэ 2 дугаар хоолыг хийдэг тусам цөс нойр улчирхаа ингээ бүгд нойр улчирхаагаар маш олон залуучууд ингээд маш их явж штэ. Ерөөдөө хоололтоос болоо яваад байгаагаа мэддэггүй. Хоололтоос болоод эргэсэн системийг мэддэггүй. Тийм учраас одооноос энэ 10 жилийн дунд ангиас нь ихсүүлээд эрүүл мэндийн хичээл ормоор байгаа. Эрүүл мэндийн хичээл. Бага ангид нь бол тэр ариун цэврийн хичээл орох хэрэгтэй. Эрүүл мэндийн хичээл нь ариун цэврээр одоо гараа яаж угаах, шүдээ яаж угаах, хувцас яаж өмсөх те ингээ бага ангид нь ариун цэврийн хичээл орох. Одоо хүүхдийн ариун цэврийн хичээл. Бага ангид нь бүр хэвшүүлэх хэрэгтэй. Дунд ангид ороод ирэхээр нь эхлээд дунд ангийн хүүхдүүд зөв хоолтын талаар орох хэрэгтэй юм. Тэгээ ээж нар бас давхар хүүхдээ эдийг их тоолонгоор хоолоо явах нэмж өгдөг. Гэхдээ ивэдээ идж байгаа дээр нь идүүлээд байгаа. 3 аяга идсэн ч тийм багшаа. Аавынхаа аягаар 2-ыг идсэн ч шиг. Юу гэж байгаа 3 дугаар ангийн хүүхэд, 5 дугаар ангийн хүүхэд аавынхаа том аягаар 2 идэх гэж юу гэсэн юм. Тэнийг юм яриад идэяс. Тэгээ миний темирхүү юм яриа би чи ингээд сонсонгод бүр дүрс. Миний уурч урдаа өрнө шүү. Юу яриа авчиж балаа юм шиг. Яах өнөөдөр хүүхэд хоол идэж чаддаг юм шиг царайлаад чадна гэдэрээ гайхвала хүчээр чигчиж болно хүүхдийг одоод бол хүн болон хэмжээгээ мэдэж идээрээ хэмжээгээ мэдэж харьцаараа гэж та нарыг хүн хэмжээндээ насандаа байгаараа гэж хүүхдийг хүүхдээр нь л байлга та нар бити хүүхдийг эвдээд хоолоор эвдээд идэх юмар донтуулаад бай гэсэн болохгүй хүүхдийг чи хэдий хүчээр идэхээр тэгэл ходоод сунна ш тэгээ яах юм та ходоодыг хариуцж чадах юм уу өвдөд ирэхээр та эмчилж чадах юм уу тэг хүүхдийн эрүүл мэндээс та нарын л гарт байгаа ш одоо та нарын л гарт та нар хүүхдээ яаж хувцалж байгаа яаж хооллож байгаа, яаж ундаалж байгаа ч өнөөдрийн хүүхдүүд маш их шингэний дутагдaltaй байна. Шингэний дутагдaltaд орсон хүүхдүүд ерөөхдөө өсөлтөнд зогсчтэй. Зарим хүүхдүүдийн өсөл бүр удаашрна. Юус өсөхгүй аяйгуу удаа. Зарим хүүхдүүд өснө урахгүй аяйгуу удаа ургана. Тэр чинь маш их хүүтий юм уудаг, байнга хөл нүцгий явдаг. Тэгээ гэр нь аяйгуу тэг хүнд өнгөтэй. Би эсвэл гэрийн өнгө хүнд байна. Тэгээд тэр хүүхд өсөхгүй. Орондоо унтаач өсөхгүй. Яг гэрийнх нь өнгө нь хажууд хана хүнд өнгө нь хүнд хүүхэд унтахгүй. Хүний бие сүнс гэж байдаг. Энэ сүнс бүх юмыг голдог. Та нарын сүнс агуу тэнгэртэй холбогдсон. Агуу сүнсийг та нар л гаргадаж, та нар л хурайлж, өрөөж, та нар л одоо тэр сүнс нь таалагдж амьдрын шүү дээ бид нар. Яг тэгжлийг хар өнгийг тэртээ дөрөв өгөхөөрөө та нар тэр хар ус хүмүүсээр харахгүй ертөнцийг аяантай явна зүгээр. Очихороо та нарыг харин тэнд харин яаж амьдрах чи их сонирн байна. Аюултай. Яа, аюултай. Харын ертөнц бол амар штэ. Бити хар юм өмсөд байгаа шиг харын ертөнц рүү явахыг дурлаад байгаа юм шиг, харын ертөнцийг хүсээ ёрлоод байгаа юм шиг, хар юмнаас салахгүй байгаа хүмүүс ёо одоо энэ хуудаа яанда яа хэдэн жил өмсөж байгаа болоо. Яа нөхөр одоо яана энэ олон жил харын өмсөд харын ертөнц шүүрээд аавд одоо гэгээмнэ гэд. Зарим өмнөөс нь баг тэрхэн зурж зурсгэл толгойд эвгүй юм орж ирдэг. Өөрөө би энэ талын чиглэлийн хүн учраас тийм учраас та нар бас хүүхдүүдээ, өр хүүхдээ бидрэл хамгаалж хувцлалтандаа өнгөндөө ямар өнгийн үлрэлдээ ямар өнгийн юм өмсөх яхаа бид нар өөрснөө онцолж тусгаалыг зөв байхыг гэмээн та нар эрүүл мэндэ өр хүүхдээ хань ижлээ илүү бүтэн бүгд олонлоо хамтдаа бүлээрээ байх боломж байна л гэж та нартай анхааруулъя хэлье багшна. Тэгэхээр хооллолтын дээр их анхаарах хэрэгтэй. Хооллолтын дээр их сайн анхаарч гэрт бол ерөөсөө хүний тоогоор л нэг аяг хоол болоо. Илүү нэмнэ гэсэн асуудал байж болохгүй. Хотоодныхаа хэмжээгээр л идэнэ болоо. Та на хоолндоо би нэг идэл цадаа гэж бодоход тэгэл хотоод цад. Та нөгөө бодлороо өөрийгөө цадах.
Өнөөдөр ганцхан аяг хоол идсэн чи өлсөд байх ингээл орой хөрөгчрүүл гүүгээд идэх болиороо. Орой унтахаас өмнө их юм идэхгүй. Та одоо унтах чагт чинь одоо юу тийм 1-2 цагийн өмнө ингээд баах юм идчихээр шүн та унтаж чадахгүй. Ходоо чи хоол орцуулсан ходоо чи шүнжигээ ажилтдаг байхгүй нөгөө. Тэгээ ходоод ажиллахаараа та стомч хөрвөөл дотор мухаа эргээд халууцаад агаараа онгоолго порчоо онгоол энэ нөгөө ходоод ажиллахаар өөр тийм мэдрэмж ирдэг байхгүй. Яг ч өөр юм ийцсэн. Ер нь оройн цагаар нар жаргасан хойно итхийг уухыг цэрлэн. Нар жаргасан бол зөвхөн л орондоо л орохыг хэлж байгаа. Нар жаргах гэж. Орондоо ороо. Унтаа гэсэн. Харахгүй шөнөөр одоо тэгж хамаагүй нар жаргаа бүр түнэр харах болсон баг чинь гээл юм идэт баг тийм сайн биш. Яг бол би физиологч нь дотроо дургу хүлээж авах дургу юмыг та хүчээр хийж байгаа гэсэн. Хамгийн буруу. Тэгээ 7 хоногийн одоо 5 өдөр ерөөхдөө гэр бүлэрээ шүлтээ хоол 2 өдөр яах вэ? Хуурай хоол идэж болно. Хуурай хоол чинь ногоотой холбоо жоохон зөөлөн хоол тийм аргун хоол гэж болох. Манайхан нэг бол махын нэг хийгээл нэг бол гурлийн нэг хийгээл нэг тийм аргун юм иддэг. Яг та нарын хувьд бол нэг ээж нар аавд нь өвөөд нь тааруулж хийдэг байхгүй. Цөөвн дуртай гэдэг. Тэгэхээр тэр нь тааруулаа аргун хийчих. Нөгөө наан чинь байгаа 5 дугаар анги нөгөө жоохон хүүхдүүд тэр аргун юм чи яаж идэх юм бэ? Та нар бодоод үзээрэй. Тэр хүүхдүүдийн ходоод яаж хүлээж авах тэр хоолыг? Тийм л юм а тэр хүн тусад нь хоол хийгээд хүүхдүүдийн хоол тусдаа байх хэрэгтэй. Ээж нар хүүхдүүдийг адилхан хоол идвэл бүр сайн. Бүр сайн. Ерөнхийдөө хүүхдүүд чинь ижигээл их хардаг. Ээж юу идэж чинь илүү хардаг. Ээж нар л илүү харагддаг, хоололдог, ундаалдаг. Илүү хүүхдийн өмг түшиг бодог чи ижинэр шүү дээ. Тийм учраас та нар юм болгон дээр анхаарч, хувцалт дээр нь хүртэл анхаарч, нүрээ угааж байгаа байдал, ариун цэвэр сахиж байгаа байдал, хумсаа авж байгаа байдал бүх юм дээр нь анхаарч, эрт биеийн даалгавал та бол ядрахгүй, та урт наслна. Эрт биеийн даалгаагүйгээс та нас явахрээр та нөгөө хүүхдээ хүмүүжүүлэхсээр адил өөрөө өнгөрөө унцдаг байхгүй. Тэр хүүхдийн хүмүүжил багаасаа бүр гэрээс бүр 2-3 настайгаасаа хүмүүжлэн эхэлнэ шүү. Хүүхдийг 8 нас дотор зод гэдэг. 8 нас дотор зодож болно. Чанга зодож болно. Хаяа хурааж байгаа нэг тоосын гөвдгөө чанга ёстой сур мураараа хусна. 10 наснаас цаашаа 13 наснаас цаашаа хэтэргээ тийм чанга байж болохгүй. Яг л хүүхэд ухаан орцсон. Тэгээ юмыг сайн муу ялгаж мэддэг, хүнийг бас таньдаг болсон учраас хэтэрхий одоо дунд ангид орцсон хойно одоо тий одоо 5 6 дугаар ангид орцсон хойно та нар зодохоор аюуд хүүхд аягүй хүчтэй гомддог. Та багт нь зодож ил та. Багт нь зодог ус одоо зоддог байхгүй. Тэгэхээр хүүхэд их зодуулаад нөгөө зодуулж байгаагүй хүүхэд аягүй гомдомхой байдаг. Тэгээд за би том болноо. Би том болно заа юу гэдэг ингээд цаагарааж байгаа эвгүй юм бодож үлдэх гээд идэх байхгүй. Зодуулснараа нөгөө шар орон буцлаад тийм шүү дээ. Тэгээ хүүхдийг яагаад би тэр багт нь зодгээд байгаа юм гэхээр багт нь өстө шээсийн гож өстө цусын гартал зоддгийг. Тэгэхэд хүүхдийн тэр зодороор ёстой уйлжилээ, чаржилээ, нулимстайгаа тэр дуутайгаа, нулимстайгаа тэр хүчтэйгээ хүүхдийн шар хор бүх муумууга аран шунал бүх юм цуг арилдаг байхгүй. Тэгээ монголчууд гүүрийг багт нь өгөө гэдэг чи ийм жамтай байхгүй ийм багт нь. Одоо 5 6 та утга одоо зодож та нар. 5 6 та зодохгүй 18 9-д нь зодох гэдэг юм. Та нар зодуулах уу? Хожицсан. Тэгээ томорсон хүмүүжүүлэх гэх тэгээд өвгөнд ордгоо явж идэх. Бараг өөрөө тэрнийхээ боол нь болсон цүггийг бариад хичээлийн хийлгээл ингэ сууж идэх. Бараг өөрөө хичээлийн уушаал хажууд нь өөрөө хүүхэд нь болсон сууж байгаа. Жишээ айлгүй зөндөө шүү дээ. Ер нь манай монголчуудад жоохон тэр хатуу зангараг, хатуу үг хэрэгтэй үед хэрэгтэй шүү. Яг хэрэгтэй үед нь зөв өгнө, чанга өгнө. Өгж нэгээд тэгэл хэрүүл болгоод ингээд урт удаан сунжирахгүй яг голч яг онч үгийг тэр хүүхдэд хэлнэ. Ингээд чи залхуур. Ингээд чи өөдөө цор гэж чи заа юу чи гэдэг ингээд тэгэл болоо. Ерөөхдөө ээжтэй аавда ахтай ихчтэй зодуулсан хүн шал өөрсдөг ш.
Өөрийн хүнээ өөрөө л хүмүүжүүлнэ. Хүнээр биш өөрөө. Аль манай хүүхдийг нэг зодоод өгөөч. Манай хүүхдэд нэг хэлээд өгөөч гэдэг байхгүй. За зүгээр агараа. Яахаараа. Яах вэ? Манай монголчууд дээр үе тэгдэг байсан. Хүний өөр ингэх гудамд хүүхэд зодж шууд барьж авал загиндаг, цогтөг. Зодоо явуулдаг. Хажуу айлаа ах надыг зодоод гэх. Нөө юу сайн яваал да зөв. Хүн чинь хүний үнээр зодуулах хэрээр ухаан суудаг байхгүй. Бас цаагаарж байгаа ичингүүрээд ирдэг. Ичих юм ороод яана хүүхдүүд харчааг байгаа. Цонхоороо харчааг, хашины завсраар харчааг байгаа. Нэг хүүхд жоон томроод ичих юм орж ирээ. Дахид зодуулахгүй гэдэг үднэс нөгөө алдаага дахиж гаргахаа байчдаг. Тэр чигээрээ тэр чинь нөгөө зодуулснараа мэдрэмж сэрэгчдэг байхгүй. Тэг хүүхдийг багтан тэр мохоо хор шарын, тэр шунлын, тэр атаархлын тэр зодуураар арилгадаг байсан. Тэр чинь зодуураар арилдаг. Ерхий зодуураар бас их хатуу харгас хатуу үгээр арилнаас хатуу тэрийг хатуу чанга хэлэх. Одоо чанга гэж өгдөг. Одоо их хүчтэй үг хийж хэлж байгаа юм шиг. Их хүчтэй үгийг тэр хүүхдийг гэтээ зодохдоо хэн нэгний дэргэд биш. Загнахтаа ч гэсэн хэн нэгний дэргэд биш шүү. Биш. Хүүхэд одоо хэн нэгний дэргэд байвал хүүхэд хизээч өөрчлөгддөггүй. Засардаггүй. Ганцаараа байж байгаа тохиолдолд засрах магадлал 80% байдаг. Зод гисэнгээл та нар хамаагүй зодчих хүүхэд. Жог мэдэж харьцсан шүү. Үнэхээр даалгавар хийхгүй байгаа. Хичээл таслаад байгаа. Үгэнд орохгүй байгаа. Хийдэг юмаа хийж чадхаа байсан. Тэр үний алдаа ингээд давтагдчих гараад иш. За чам би олон хэлж байгаа шүү. Олон хэлсэн шүү чамд. Удаа дараа хэлж байгаа шүү гэдэг хэлнэ. Ахаа өглөө өөрт нь сануулга өгнө. Чамаа би нэг л өдөр ингээд өөрт нь хэлчих. Чиндний хэлсэн байгаа тэр чинь тэгээд ер нь манайхан чинь өсөө ахигчдад дүүнрээ өөрснөө л тордол засаал хүн болгоол хүмүүжүүлээ чирэл болгоол ирсэн шүү дээ. Тэр хүмүүжил байдаг шүү манай монголчуудад. Тэгээ монгол хүнийг бид нэр л хүмүүжүүлж, бид нэр л засаж, тал талаас нь хэлж, засаж залруулж зөв голдролд оруулах чинь одоо эмэгтэйчүүд бидний үүрэг хүний хүн гэлтгүү, өө айлын хүн байна, айлын хүүхэд байна гэлтгүү хэлэх юмаа хэлж, засахмаа засаж, бие биендээ жоо илгэмсэг байжээ. Бие биендээ жоо хүндэтгэлтэй байжээ. Сэтгэлтэй хүн хэлдэг. Сэтгэлгүй хүн бол жишг шиг би ад болчихно. Юу гэдэг надад гомдчихно гэдэг ингээд байдаг. Үгүй шүү. Тэр таныг загинж байгаа танд өстө хэлий гэж хэлсэн хүн чинь ёстой. Сэтгэлтэй хүн хэлний ховорд одоо үүний сэтгэлийг тань гэдэг ховор болчих. Ховор болчих. Одоо нөгөөгөө сэтгэл өргөдөө их ховор биш шүү. Ирэг ажиглаа л хахад их ажиллаж хахад. Тэг өнөөдөр маш их одоо няраа хүүхдүүд их эвгүй төрж байна. Манай Монголд их эвгүй төрж байна. Тэр одоо маш их эмзэг байна. Бас одоо юу гэдэг амьгүй ураг ихслээ гэж ярих эмчнэрийн зургатаа. Үгүй ёо эмчнэр мэдээг нэг жоо ажилтгаахан. Тэр мэдээг ямар болон телевиз ярьдээ болооч юм уу мэдээг. Би гятууд сонсож байгаа шүү дээ. Гятууд нөө манайхны муу эмийг зүгээс дэвргээл чааш нь гят руу дамжуулдаг байхгүй. Эднийх ингэж шүүгээл. Тэ одоо амгалан амарч гэж одоо нэгдүгээр төрөх байхдаа одоо амьгүй уураг ихслээ. Одоо амьгүй уураг өсөлтгөө болж ирж байгаа гэдэг одоо мэдээ засагдаж би тэрийг сонсоод ёо ч одоо юу гэсэн үг юм бэ? За ягаад амьгүй болж байгаа? Нэгдүгээр ижигээс болж. Ээж яахтай нөгөө за ажиллаа хийж байгаа л төрий одоо бол декрет авах юм жиж декрет авахын төлөө тэр хүн зөвөр хавантаа байдаг те хүүхэд нь доошилдсан байдаг хатуураад байдаг ажлаа их тэнхэлгүй байдаг даралт нь хэлбэлзээд байдаг хоолтой хоолгүй байдаг аман цангаад байдаг тэр жирэмсэн ээжийг ажлын байран дээр тал талдаасаа хүн болон биеийг асууж байгаараа л гэж хэлээ та монголчууд юу жирэмсэн үнийг зүгээрөө маа шингийн юм уу жоо шингийн дөхүүлж өгч л да ажлын байран дээр ажиллаа хийж байгаа үед нь жоохон амар али би хий тэр жирэмсэн үнийг ажлын мессен дээр богино цагаар ажиллуулах хэрэгтэй шүү дээ манайхан ч декретээ ахиухан шиг авчи ахиухан игээ декретээ том авчиж гэдэг юм уу яа тийм ч асуудаас одоо мөнгөний хэрэгцээ хаана их байна л да өөрийнхөө амьдралын төлөө дотор байгаа ургаа ямарыг мэдэхгүй зүг гүрээсээр юм байгаа очиод төргсөн хүүхэд нь аль хэрсэ эмнэлэгт ирэхээс одоо нэг хэдэн цагийн өмнө эвгүй болцсон.
тийм мэдээ маш их эмчнэр хэлж байна. Тийм учраас өнөөдрийн эжинэр одоо танд одоо үрэл хэрэгтэй, хүүхэд хэрэгтэй бидэрт бид нар хүнээр дутна үхээс бид нар мөнгөөр дутахгүй. Тэр мөнгөс нэгээд нэг хэсэг зогсоо ирэн л үстэй тэр мөнгө. Хүүхэд бол хүн залуу насндаа л төрөх ёстой. Залуу нас ч харин ховор нас байхгүй юу? 20-оос 45 хүртэлхийг залуу нас гэдэг. 20-оос 45 хүртэлх хүмүүс төрж болно. Одоо манай ангаах эмчнэр чи юу вэ? 35 6 таачгаар хөгшөрчөөд гээд загнаа хөөгөөд байна гинэ зүгээр агараа. Төрөх нас. Үнэхээр багш нь одоо өөр дээрээ 8-9 эмэгтэйчүүд 35-аас 45 насны 9 эмэгтэй багш нь бүр дандаа хожуу төрөлтүүд. Тэгээ зарим нь багшаа би эмнэлгийн хяналтаар бол би төрөх одоо надад төрөх одоо юу заалт байхгүй надад ингэж явуулж ирсэн. Би одоо тэгсээрээ би төрчмөр байна багшаа. Танаар эмчлүүлээ төрж болох уу гэсэн 4-5 одоо 39-с 45 насны хожуу насны эмэгтэйчүүд 37, 38, 39-тэй бас хэд хэдэн эмэгтэйчүүд дахин зулбаад байна гэсэн асуудалтай. Энэ асуудалтай хүмүүс л их ирдэг л дээ. Тэгээд багш нь шууд төрүүлнэ гэж юу гэж би амархгүй. За таны эмчилгээний даваартаар авъя. Юунаас болоод төрж чадахгүй гэж ерөөхдөө би аваад үзээд хяналтанд оруулаад тэгээд биеийн байдлыг өөрт нь ярилцж байгаа. За таны биеийн байдлыг ерөөхдөө энэ явц дундаа хоёлаа гоё болчлоо. За одоо гоё маамалчад ороод ир та одоо явж болно гэдэг. Одоо би өөрөө одоо тэр ээжийг төрөхөд биеийн бэлддэг. Одоо хүүхдээ ургаа тэгэхэд биеийн бэлддэг гэсэн үг. Тэгж имчилдэг шүү. Тийм учраас өнөөдрийн та нарын хажууд байгаа тэр тоонус өгöd байгаа, хордлого өгöd байгаа, даалтан хэлбэлзээд байгаа, хавагнаад байгаа, зүрх дэлсээд байгаа, унтаж чадахгүй байгаа, тэр зовирлоод байгаа тэр жирэмсэн эжинэрийг багш руугаа яаралтай явуулаарай. Өнөөдрийн хүүхдүүдийг гизт нь ураг байхаас нь би аврах гэдэг. Ураг байхаас нь аварч Монголын газар шороон дээр 9 минут эрүүл хүүхэд ирэх хэрэгтэй. Эрүүл Тэнгэр өстө хамгийн хүнийг тэнгэрээс шигшиж илгээдэг шүү дээ. Та нар шигшигдэл ирсэн шүү дээ. Тэнгэрээс 5 хүнээс таныг онцлоо явуулсан байхгүй 5 хүнээс 4 хүнийг ардаа хаяа төрүүлээд ирдснээ мэдэж гэнэ үү та? Тэргээч мэдэхгүй шүү дээ. Шигшигдэж ирдэг. Тэнгэр шигшиж явуулдаг нааш нь. За энэ л манай удмын нэг жоохон чиглүүлэндээ энийг л найдаж байна да. Энэ бас нэг аяараа өөр хүн гэдэг утгаар танд итгэсэндээ таныг нааш нь илгээж байгаа байхгүй юу? Одоо н хүүхдүүд ч гэсэн шигшигдэж ирж байгаа. Энэ болгоныг одоо багш нь өөрөө тэнгэртэй холбогддог учраас ураг байхаас нь гидсэнд нь сайхан засаж янзлал тэр хүүхдийг зөв байрлалд оруулж ээжтэй нэг бүх юм юуг нь холбож өгөх гэдэг шүү дээ. Уялдаа холбоо бүх юм холбож хүүхдийн эрүүл мэнд, ээжийн эрүүл мэндийг давхар аварч засаж гоёулгаж өгье. Сая бас 2 жирэмсэн ээж чи миний хяналтанд ороод явлаа. Нэг нь одоо удахгүй төрөх гэж байгаа ижээ байгаа. Тийм учраас тэр ичи зовх юм байхгүй. Хүүхэд доошлцсон байна уу? Ураг хүү ороодсон байна уу? Байрал өөрчлөгдсөн. Ерөөсөө ичих юм зөвөр л хүрээ тэр зовир чи 2 багш нэг янзлаад өгдөн. Тэгэл таныг айгүй гой хүүхдэд тэгэхэд хүүхэд дотроо зөв байрлалтай. Хүүхэд дотроо ингээд гарахаасаа нэг 20 хоног ч гэсэн ээжийнхаа бүх юмыг аваад хүүхэд ээжээр тэжээгддэг. Ээжээс бүх юм холбоотой. Ээжийг ууж иж байгаа бүх юм холбоотой шүү. Тийм учраас жирэмсэн ээжийг өөлүүлж болохгүй, уурлуулж болохгүй, гомдоож болохгүй, загинж болохгүй, хуурч болохгүй, гордөөж болохгүй. Ерөөдөө цэриос ихтэй байдаг учраас жирэмсэн ээжээр жоохон зай бариад тусдаа өрөөнд тусдаа ганцаараа хүүхдтэйгээ төвлөрөх ёстой. Тэг яг над дээр ирэхээр би бүх талын зөвлөгөө өгдөг. Төрөхт нь хүртэл ингэж төрөөрөө ингээрэ гэдэг зөвлөгөө өгдөгөө. Жирэмсэн байх хугацаанд ингэж хувцлан, ингэж хоолно бүх талын зөвлөгөөг би өгөөж явдаг. Хяналтанд авчдаг гэдээ ойлгочих та нар. За энэ сэдвийг ингэ дуусгая. Өргөө ярьчлаа бүр. Тэгээ та нарын хажууд тийм хүмүүс байвал яг үдээд өнөөдрийн жирэмсэн гэлтгөө өнөөдрийн ахмадууд ч гэсэн багш нь сая яг бас ажлаа хөнгөлтөө одоо үнэлгээтэй ажиллаж байгаа. Тэгээд ягаад хөнгөлтөнд орсон гэхээр нэгд өдрийн өглөө манай өрөөг 5-6 настангууд ингээд нэгээрээ зарим нь хоёулаа ингээд татдгийн. Тантай уулзъя яадаг ажлын ямар ажлын ингэж асуул сургалж орж иж байгаа. Манай тэр 6 давхарт сувлэл идэв. Тэр сувлэл рүү орохын тулд
Манай өөрөөгөө яг замд нь манай өөрөөгөө шагаагаад бочон бичүүлэх гэж явсан юм билүүдэд. Манай шиг гаднаа энерги имчилгээ байж болохоор яадаг имчилгээ ямар төлбөр энэ төргийг асуугаад зөвлөгөө аваа явж байгаа байхгүй. Тэгээд Тэнгэрийн өртөнгүүд яга хаалга шагаасан хүмүүс юу хүмүүс юу гэ надаас. Тэгээд би ч одоо яах вэ? Өнөөдрийн настангууд ингээд амралтанд сувилгаанд явдаг улсаас одоо ингэж явуулдаг настангуудаа эдгээр ийшээ сувилгаанд явах гад тэгингээ яг манай өөрөөгөө орж манай имчилгээтэй надтай танилцаад зөвлөгөө аваа явж гинэ гэдэг чинь яагаад орохгүй байгаа ингээд тэгээ сайн танилцаад ирэхээр надад ч урдаа сувилдаа явж ирээд дараа нь ирнэцтэй тэгээд өнгөрцсөн гэсэн чинь за ерөөхдөө юу яадаг юм уу хоёр багш ажлынхаа үнэлгээг хуучныхаараа нэг жоохон болгоод үзүүл яаж юм жоохон гэнэ 3 хоног маяг юм ярихгүй тэгээ 3 хоногт ямар имчилгээ болдгийг гэдэг гэсэн чинь за тэгвэл би тэгээ сар дуустал болъё ядах нь 20-оос эхэлж байгаа юм чинь сар юу гэдэг нь 10 хоног гэсэн чинь тэг гээд тэгээ багш нь сая нэгт өдрөөс ингээд хуучин үнээрээ ингээд бүх имчилгээнүүдээ өгөө бүх насныханд өгөө явцаа одоо нэг өдрийн имчилгээ нь өдрийн 40,000 болсон гэж бодчихдоо одоо олон насныгууд ирж имчилгээг авч гин хууччул их ирж гин одоо миний хүн бол 2000 гаруй хүн үдсэн байлээ миний тэрийг тэгээд яг хуу амжиж ирэх нь ирээд имчилгээнүүдээ аваараа зарим нь зөв онцлогоогоо хийлгэж болно яагаад өвдөд байгаа онцлогоо гэж бас хийлж өгнө багш нь тийм учраас тэгээд харин дээд өвдөц яагаад энэ хүмүүс юу сонирхоод байгаа гэдэг илүү тэг яагаад энэ хүмүүс болохоор нөгөө сайн надыг мэдхгүй минийг мэдхгүй учраас үнэлгээ жоохон анх сонсож байгаа хүнд жоохон тийм сонсогдоо илгүүдээ манайх нь одоо энэ одоо бидний ах уу амьдралын юу жоохон юмны үн өртөг жоохон өөдлөд жоохон тийм байж магадгүй гэж цуулгдсан чинь багш зөвшөөрлөгөө тэ багш нь ийм юу ороо тэр дорн би чинь баярлсан да зүгээр өрөөнөөсөө шууд лайв хийгээд тэр юм та тэр дорн цацаа хийцэн гэдгээ та нар ойлгоорой. За гой дулаан цаг ирж гэн дулаан улирал ирж гэн хүн болон гой нэгэн хувцас өмсөд хувцаа нэглээд тэгтээ даарч болохгүй ямар ч үед бид нар даарч болохгүй ямар ч үед бид нар дандаа одоо эрүүл байх хэрэгтэй гэртээ илүүх бас хөл нүцгөө явж болохгүй хөл нүцг хизээч гэртээ явж болохгүй шүү хөл нүцгөө явахыг цээрлэн яг хоо жоохон зузаан хевсэн дээр бол явж болно эсвэл тийм зузаан бүтээлэг тавиад одоо дээр нь гიშгэж яг хоо явж дасгал хөдөлгөөн хийж явж болно. Тэрс энэ паркетын шалан дээр бөгөөд нойлын өндөр хүүтэн чулуун шалмал руу доороосоо даарч жинтхийг одоо цээрлэн. Монголчууд тэр хамгийн гамнах юм нь толгоо дараа нь хөл байдгийг. Ерөөдөө хөл толгоо хоёроо та нар эрүүл аваа яваад байхад ерөнхийдөө эрүүл мэнд гайгүй дээ гэж ярьдаг хүүхдээс гайгүй. За бүгдээрэнд нь баярлалаа. За бүгдээрээ амтлагаануудаа угаад байгаа. Тэгээ сайхан тэнгэр бол сайхан сэтгэлтэй хүнийг илүү хайгаад байна. Тэгээ би дэгдэг Монголын хүн болгон сайхан сэтгэлтэй. Ерөөхдөө сайхан гэж бодоо. Бид нар нарны эрчим энергээр цэнэглэгдээд хүн болгон тэгээд доортороо амьдралдаа цэнэглэгдээд муу мухаймаа бүгдийг арилгаад энэ хаврын улиралдаа бид нар бүгдээр энэ оноо бид нар их гоё ухтахаар гоё өнгөрөхөөр давхаар бид нар бүгд сэтгэл зүгээ бэлдээд тэр монголчууд их гоё явж байгаа. Хин өнгөө гололгүй бүгдийг хүлээж аваарай гэж багш та нараа бас захиж байгаа. Та нарын зүүд нойроо чих очиж байгаа шүү. Зүүдэнд чи ирэхгүй ч гэсэн айл болгоноор очдгийг шүү. Тэгэхээр та нар минь та нарын гэр болгоноор чи нэг ороод гардыг тэр нь та нараас айх юм байхгүй нэгсэн айл болгоны ерөнхий энергийг шинжиж ийн гэсэн өөр юм байдаг юм. Тийм учраас айл болгон гэрийн энерги гоё болгох, өөрийнхөө энергийг гоё болгох, энерги гоё засаж сурах, өөрийгөө гоё байлгаж сурах бүх юмаа л гоё байлгачих юм ерөөсөй болохгүй бүтэхгүй юм ирэхэд андаал цаашаа болчтой. Тэгээ айлхаар гоё зан ааш сэтгэл санаа үг яриах гоё тайван зөөлөн тогтун гоё бай. Юм болгонд хүлээцтэй бай. Уураар биш уураар юмыг шийтгэхгүй тайван бай. Уурлах юм ер нь амьдралд. Энд чинь амьдрал чинь тэр чигээр та нар шалгалт аваад байгаа байхгүй. Та уурлах хэрээр л та шалгалтанд бүдэрнэ. Бүдэрч юм гэсэн. Тийм учраас ууралхгүйгээр нэг өнгөрөөч. Ууралхгүйгээр зөв нэг арай өөр аястай хэлээл өнгөрөөч болно. Ерөнхийдөө өөрсдийнхөө ууралдаг хүмүүс уур аашаа жоох өөр өнгөөр засаж, тий, өөр өнгөөр харьцаж
хүнтэй жоо илгэмсэг мэдтэй энэ монголчууд та явсан газар мэдтэй устай гоё арт түмэн сайхан. Тэг бүгдээрээ гоё хаварчаад одоо цуны улирал орж ирж байна. Өдрөл болгон гоё, байгаль болгон гоё. Цаанаасаа тэнгэр нь гоё, агаар нь гоё болохоор гадных маш их хэмжээтэй ирж байна. Би өөр та нарын өмнөөс гадныхнаас айгаад ичээд ах юм уу? Та нарыг яа хот хөдөөгүй бүгдээр нь хар утсаа өмсчихнөө нөгөөд бол чин балаа юм шиг. Та нарын аялал жуулчлалын хүмүүсийг ямар хуц өмсөж байгаа. За та нар тэр хөлөндөө хар өнгийн өмсч за ерөөсө хөлийг л харж та нар. Дээгүүр арай хар өмсдгүй. Яг тоотоо 1 2 байж болно. Бараг өмсөхгүй ш. Яг манайхыг урд өмнө нь ирэхэд их шороотой, тоос ихтэй, тортог ихтэй, буудлууд нь жоохон тийм байлээ гэж жоохон хангалтгүй үнэлгээ аваад байгаа манайх. Яг улирал юм хаан янз янзын шороотоос их юм гарна ш. Тэгээд тийм юм мэдсэн хүмүүс жоохон хар саарл юмуд өмсчил байгаа. Ерөнхийдөө дээлэнгтэй гадныхан хар өнгөнд дургу. Яг бол харын сүнс надыг нөмрөөд авчна. Надыг дараад авчна гэд хар өнгөнд дургу шүү. Дургу. Та харын сүнсэнд хайртай болохоор л харан өмсөд ээ л гэж ойлгоно шүү та нарыг. Тийм аял харын сүнс орлууч нь нэг өдөр ордон шүү. Хамгийн аюултай нь тэр. Тэгээ орлоо орсон тохиолдолд энэ олон өсвөр насны энэ олон 20 30 та залуучууд амиа орлоод байгааг харж байна уу? Хамгийн сүүлийн хүчит хүн амиа хорлж иж салдгийг өөрөөр ямар ч арга байхгүй. Арын хаалга байдгүй. Харин сүнс тийм аюултай. Амиа чи авч иж сална. Тэгээ дэлхийг уг нь бид нар монголчуудын 90 цагийнхан одоо гариг ертөнц харгалцахгүй, хил ус харгалцахгүй, тий удам өгшил харгалцахгүй, дэлхийн ертөнцийн бүх гариг ертөнцийн 90 сарал хүмүүс бүгдээрээ дэлхийн ертөнцөө аврах ёстой, хамгаалах ёстой, арчлах ёстой, тордох ёстой. Тэгээ энэ сайн сайхны төлөө дуурах ёстой, хөдлөх ёстой. Тэгээ үр хөвгтүүдэд бид нар бүх юм зөвөр хүлээлгэж өгөх ёстой, үлдээх ёстой. Бид нар эргээд үлдээ шүү дээ, үр хөвгтүүдэд үлдээ. Хүүхдүүдийн үргэлжлэл ич үргэлжлүүлээ авч явна. Бид нар илүү үлгэр дүүрэл болох учраас энэ цагаас ихсүүлээд бүгдээрээ үс хизгээ шүлжий. Би ягаад үсээ шүлжгээд байгаа юм гэхээр монголчуудын энерги аягүй өндөр, маш өндөр, гайхамшигтай энерги. Та нар лаасаагаал өөрийгөө ажиглаад үзээр ихэд маш өндөр монголчуудын энерги. Сайхан сэтгэлтэй хүний бол бүр агуу штэ. Сэтгэл сайхантай хүний энерги нь бүр агуу идэв. Агуу. Тийм учраас битгий уурлаа. Нойрыг бүтээ, шүний нойрыг бүтээ аваа. Нойрыг хизээч харамлж болохгүй. Нойр ч л хүржээвэл суугаагаараа ч гэсэн унтаж сур. Унтаж сур. Нойрыг хаа байгаа газараа та унтна гэж шин та өөртөө хайртай хүн, өөрийгөө хайрладаг, өөртөө итгэдэг хүн нойрыг хаач хамаагүй авдаг. Удамд ч авдаг. Ингээ суугаараа ингээ унтчихдаг. Цүнхээ тэрэл ингээл. За та Япон солонгосуудыг зүгээр ингээл унтчих. Хаа метрон дотор бүгд унтаж шүү ингээл. Унтаа явж идэг. Одоо манай энэ 10 жилийн өсвөр үеийн хүүхдүүд автобусанд унтаа явж байна л да. Эдгээр яг нойргуудд орчол унтчих байхгүй. Нойргуудд орчол. Тэргэд унтах хамгийн сайн. Хамгийн сайн. Тийм учраас хар өнгийн ерөөс өмсөж болохгүй. Давхар үсээ сайн шүлжин. Яагаад багш та нарыг үсээ сүлжээч гэдэг байгаа гэхээр одоо Европт байдаг тэр харын эрчим энерги Аз руу их нөлөөлж орж ирж байгаа учраас та нарыг би харын эрчим мэдрээд хар өнгө рүү ороод ийн гэж мэдээд байна. Хар өнгө рүү орсоор галзуурчваа. Нэг л өдөр галзуурчваа. Аюултай шүү. Шар адны имлэг одоо хүнээ дийлэхгүй. Дахиад дараагийн шар адны имлэг бариад өгөөч гэдээ одоо эмсэр бүрэг гэдээ одоо хүн ихсээд ирсэн ч одоо яагаад та нар хар овц өмсөд байхаар танаа гэрт байгаа хамгийн зөөлхөн сэтгэлтэй, өвөнд ордог хамгийн хүн чинь танаас болоод сэвтчихдэг. Та хар өнгийн хувцсаараа муу сүнс дагуулаа ороод ирэхээр муу сүнс чинь нөгөө санаа хамгийн хайртай ахыг чинь хамгийн хайртай дүүгээ чинь дарчдаг. Тэгээд тэр хүн галзуурна. Та нарын хар өнгөөр орж ирдэг. Та нарын үсээр бас орж ирдэг. Яг бол бидний үс соронзоор монголчууд үс тийм агуу. Та нар үсээ ингээд самнаад үзээрэй. Угаачаа байн самнаад тэгээ жоохон төмрөн самнахаар ингээд час жирөө их энерги сайтай хүний ус маш их цахилгаанч. Энерги сайтай, нойр сайтай хүний маш их цахилгаанчтэй. Нойр муутай хүнийх зөвөр өстой ширэлтэй л. Тасарч унаа л. Нойр муутай хүнийх бол маш их ширэлдэн. Ааштай, шартаа, хортой хүний ус бол самнах тусам ширэлтэй л. Энд чинь яа таны
Үс чинь танд нэг юм хэлээд ш. Бүх юм хэлнэ. Таны хумс хугараад байна уу? Хумс чинь зурагдаад байна уу? Хумс сэтрээд байна уу? Эн чинь та хитрхи хатуу үг одоо юу гэдэг танд та 2-3 хүнийг одоо нэг сарда та 2-3 4-5 хүн та уураа гаргацсан, гомдооцсон, эсвэл хармалтсан, хэрэлдсэн, эсвэл атаархсан. Танаас юм сөрөг мэдээлэл танаас их гарахаар доторх бие организм чинь таныг болооч гэсэн одоо юу гэдэг дургуцлаа илэрхийлж ирнэ гэдэг юм уу одоо ил хумс хугарна, үс хугарна. Үс угаахаар маш хэмжээтэй унаа. Хугарч унаа. Хумс бас өөрөө сэтрээд идэг. Их уурлахаар бас давхар ядаргааных. Ядаргаа ааш хоёр ч нэрээ дэндээд байгаа юм шиг нөгөө ядаргаагаа дэмжүүлэхгүй нь ядаргаа чинь одоо юу гэдэг юм ааш чинь эвдэлж гин гэсэн үг. Тийм учраас айл болохоо яаж ч ядарсан ба амаа мэдэж ядарсан ч байсан жоо хүнд зөөлүү зүв айдуу бай сураараа гэж багш яриад байгаа нь тэр. Тэр хөдөө уураш өрхөдөө биеийг л зовоо. Хумс хугараа сэтрээд байгаа нь үс чинь хугараад унаад байгаа нь ерөөдөө монголчууд ерөөдөө үсэндээ хамгийн хайртай юм шиг үсэндээ яагаад энэ үс чинь өөрөө монголчуудын уурыг тарих тэнгэртэйг холбоотой. Шууд холбоотой. Та нарын үсний чинь ширхэг бүр тэнгэртэй холбоотой. Тэгээд та нар хараараа үс чинь өөрөө соронзон орон. Цахилгаанжаад идэг. Соронзон орон баг. Наатар чинь таны антин тэнгэртэй холбогдох таны антин байхгүй наа үс чинь. Холбогдох антиныг задгаа арчдаг гинэ тэ. Өдөржингөө годомжийн шороо хамаад нөгөө үснэ гэртээ орой нүл тоор шороо. Монголчууд хизээч үсээ задгаа тавьдаггүй. Яг бол энэ соронзон орон одоо өвгдөөцтэйгээ дандаа үсээ шүлждэг, үргэж үсээ боодог, шуудаг тэ. Дандаа шүлждэг. Дээр юмс чинь та нар дээр юмс үсээ ургуулад задгаа тавьж байгаа та нар харсан юм уу? Кинон дээрээс харсан юм уу? Үсээ бүр хүнд харуулах заавал алчуур боо. Хүнд харуулахгүй. Тэгж үсээ хүнээс хармалдаг байсан. Кино болгон дээр настангууд заавал толгоогоо боодог. Энд чинь цаагаараа учиртай байхгүй учиртай. Энэ үс чинь хамгийн учиртай. Яагаад? Таны хамгийн дээдийн чинь тарих. Уурыг тарих таны хамгийн дээдийн үүсэл хөгжил энэ дотор. Таны хэд насх чи эндээ шилтгаална. Тэгээ эн чинь энтэйгээ хамаатай. Эн чинь хамгаалагч чинь. Үс чинь. Ширүүн бороо, ширүүн мөндөр, ширүүн цахилгаан, ширүүн бүх юмнаас эн чинь дээрээс хамгаалж өгч байгаа юм аа. Энэ үс чинь хамгаалтай байхгүй нэгсэн доо. Тийм учраас монголчууд үсээ маш гамнаж, тордож, арчилж, шүлжиж, бууж ирсэн. Тэгээ одоо би гадны жуулчид өшөө хэмжээтэй ирнэ. Өнөөдрийн олон одоо монголчуудыг олон хүүхнүүдийг өөрсдөөсөө гэрээсээ эхлээрээ та үсээ шүлжээрээ, охиныхоо үсийг шүлжээрээ 10 жил байхад бид нар чи үсээ шүлждэг хүн болгон гопрон зүвдэг байсан шүү дээ. Ямар хөөрхөн харагддаг гэж. Одооны хүүхдүүд юу вэ? 10 жилээс үсээ задгаа тавьсан. 10 жилийн ахлахангийн хүүхдүүд баг хүүхэн болсон юм шиг. Хумсаа буудаа, сормуус хийлгээд юу вэ чи тэр хинбэ? Нэг 10 жилийн охин тэгж орж ирсэн над дээр. Хэддүгээр ангиш 12 дугаар анги гинэ. Хүүе чи зүгээрээ өс. Яасан гинэ. Би чам хүүхэн гэж бодлоо хүүхэд гаргацсан. 12 төгсөх охин ингэ явж идэг юм. Чи хүсээгүй чи үсээ будуулна. Үсэндээ хийм хийлгэн. Хүсээгүй чи сормос хийлгэн. Хумсаа будуулна. Чиний энэ нас ховор нас. 16 нас, 15, 7 нас ховор нас. Хүүхэд насанда хүүхдэрээ байж гоё. Хүүхэн хүний шинж орцсон явж байгаа байхгүй юу? Ижинэр охтуудаа хилдэг юм уу? Тэгж муухай харагдаж штэ. Бүр 10 дугаар ангиас ус хумс суруугаа бутцсан ямар муухай. Тийм багасаа хумсыг дахин будах хэрээр хумсны хамгийн дээд давхархыг одоо нэгний өнгөр үүдэг. Гялалзаад байгаа хумсны өнгөр. Энэ өнгөрийг дахин ацтоноор дахин тэр эвгүй бодисоор будах тусам таны гарын өвчий гисэн. Яагаад? Таны над гарыг чинь хумс чинь хамгаалж идэв. Хумс.
Таны нүүр царай гэж үс чинь хамгаалж идэв. Тэгээ ийм багасаа одоо хүүхдийн гар хуруунд хөрүүлээд одоо юу хумсаа бутгаж яараа хүн насандаа юм хэрэглэх ёстой. Цагаасаа эрт хэрэглэхээр арай л муухай харагддаг. Хүүхэд насандаа хүүхэн болох юу нь гоё байгаа. Юу нь гоё харагдаж байгаа ингээ. Би тэр охиныг бүр шууд нөгөө охин ч бүр ингээд нүүр нь гачин болоо тэгээд байгаа ш. Юу тэгээд чи яасан хүнийг уурлаад байгаа юм уу? Аяанда. Тэгээ манай ээж нар хүүхдүүдтэй охтууд тийм хайхрамжгүй. Гоёх ёстой гэд ингээд. 12 дугаар анги төгсөн төгсөлтэй гэж болохгүй. Уул нь болохгүй ёстой юм. Уул нь Монгол ёсонд бол болохгүй. Хүн. Тэгээ одоо чи юу вэ? Бараг 13 4-т одооний 10 жилийн охтод төрөөд ш. Та нар юу гэж бодож байна? Энэ яагаад төрөөд байгаа? Та нар хэдэн настаад нь охин хүүхдийн чихийн цоолсон бай. Бодороо та нар. Чихийн цоолсон хүүхдүүд эрт төрдөг. Тэгэл ойлгож байгаа. Энд чинь хамгийн цэрэг ёс. Бүр энэ талын нарийн асуудлыг багш нь яг ажлын байран дээр та нарыг цуглахаар ярьж өгнө. Одоо энийг ингээд багш нь зогсооё. Ерөөдөө зогсоо. Сэдэрхий юуны гүн рүү орох гэдэг. Охин хүүхдийн чихийг 16 нас хүртэл хизээч жигэнд нь гар хүрч болохгүй, цоолохгүй. Цоолж болохгүй. Хамгийн цэр ёс. Та нар Европын одоо хүмүүсийг та нар дөөрөөж яах юм? Та нар дөөрөлөө Европ болохгүй шүү. Монгол гэдэг тусгаар толтонсон орон их гүрэн шүү дээ бид эзэнт гүрэн. Энэ гүрний хүмүүс хөөх очсон чи ямар гоё бүгдээрээ дээл хувцас өмссөн, бүгдээрээ гэгээлэг өнгийн юм өмссөн, хүүхнүүд нь бүгдээрээ урт гизэгтэй өсөө шүлдсэн. Ямар намлаг, ямар найланхаа, ямар гоё найрсаг, ямар гоё зантай. Охтууд нь бас ямар гоё гэдэг юм. Монголчуудын онцлог шинж чанарыг та нараас танигдах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр та чинь бүгд одоо биеэрээ дүүрэн шивээс зураг шивцэн, эр эмгүү биен дээрээ бахан зураг зурцсан. Наа шивээстэй үнийг тэнгэр авдгүй шүү. Та нар зүгээр хараа. Ээж аваас ирсэн наа махан бие та нар яргалаад байгаа та нар. Тэнгэрт очиж шүү та нар. Бүгдээрээ бид тэнгэрт явна шүү. Тэр хөх толбоо та нар хөх толбооныхаа дээр зураг ачаачууд яана. Яа. Бид нар одоо бусад гариг ертөнцөөс монголчууд ялгарх ёстой. Оюун санаагаараа, үзэл бодлороо, ухаанаараа, энерги эрчмээрээ, сүнсээрээ бид нар илүү урагшлах ёстой байхгүй бид нар. Тим юмараа урагшилж чадахгүй ч минь гадна талаасаа ингээд нэг тийм хэрэггүй шүү дээ. Хинч тэгж чадна шүү дээ. Монгол гэдэг оронд очсон хөө тэр хүүхнүүдийн намлаг, цэвэрхэн, даруухан бүгд үсээ нүүр амаа буддаг юм байна. Үс хизгээ нэг тэгээд янз бүрээр оролдоод байдаг юм байна гэдэг. Тэгж шагшрах хэрэгтэй байхгүй юу? Ямар цэвэрхэн, ариухан гэр орн ямар гоё хоорондоо хандаа халамжтай гэдэг. Тэр бүх юм чинь тэд нар мэдэрч. Ингээ Монгол хүүхнүүдийг та нар очиод хараараа гэдэг. Тэр Монгол охтуудыг очиод хараараа гэдэг. Тэд нар биднийг гайхаж шагширч хүлээж авах хэрэгтэй байхгүй юу? Чи бид нар тэднээс илүү айгүй муухай сарвагч шиг болцсон. Бүр илүү муухай болцсон. Юугаараа ялгарах гэдэг. Арай л эвгүй байна. Муухай. Одоо телевизийн гүтгэгчнийг харах бүгдээр ингээ уруулаа ингээ довоолгоод аваад тэр жижигхэн царин дээр нэг том уруулд орвоогоод муухай гэж яана. Тэг хүн чинь цаанаасаа ээж аваас нөгөө бурхаас зурсан зураг чинь чамд тохирсон юм чи өгч чи тэрийг өшөө өөрчлөд яадэ. Чиний эхээс гарсан дүр төрх. Чиний багын дүр төрх. Тэ? 10 настай, 15 настай, 20 настай, 25, 30, 35, 40 настай бүх зургийг чинь тэнгэр харддаг. Тэнгэр харна өхөд очиход тэнгэр харна. Юу өөрчлөгдөд байгаа? Баах нүүр томрох тоолонд бүх юм нэм сонирн болцсон. Сүнсний ертөнц гэж тэнгэрийн оронд сүнсний ертөнц, энергийн ертөнц гэдэг асар агуу бидний амьдрал ингээд дуусчихгүй, энийгээр зогсохгүй шээ. Бид нар өглөөгээд ингээд зогсчихгүй. Тэнгэрийн оронд очиод дахиад энэ нарт ертөнцид юу сурсан? Нарт ертөнцид яаж амьдэрсэн? Нарт ертөнцид төмнийг яаж гээгүүлсэн? Төмөнд яаж тусалсан? Төмөнд яаж ачаа өгсөн? Яаж төмний бахархлыг хүлээсэн? Төмний хайрыг юугаар хүлээ татсан гэдгээрээ та нар тэнгэрт
таалагдах ёстой. Дэлхийд нэр нь гарах ёстой монголчуудын нэр. Дэлхийд гарах ёстой монголчуудын. Тэгээ би энэ олон аймагуудыг над цагаан эдээ над бүх юма брэнд болгож, нутгийн брэнд болгож ийшин тийшин гарах ажлаа өргөжүүл гэж өргөжүүл зөвхөн Улаанбаатарт биш, гадагш нь. Ер нь манай одоо 5 уршин малын энэ бүх бүтээгдэхүүнүүд бүгдээрээ яг жинхэнэ утга учир нь зөвхөн монголчуудад зориулсан. Монголчуудад. Гадныханд энэ хүнс жоохон хүндэтнэ. Бид нэр хамгийн энэ орчин ертөнцид хамгийн хүнд агаартай, хамгийн хүнд температуртай, хамгийн халуун 45 халуун, 45 хүйтэн хасаг градус, нэмэг градусын туйл манай нутаг. Агаар нь одоо ширүүн, уур амьсгал нь ширүүн бөгөөд хатуу, тий? Улирал нь яаж чиргэж болно? Улиралдаа одоо хатуу нь өшөө хатуугаар яаж чиргэж болно? Ерөнхийдөө Монголын цагийн агаарыг таашгүй гэдэг, таашгүй. Тийм ч ирсэн. Тий. Бороо усыг, үер усыг бас таашгүй ерөнхийдөө. Гэхдээ яг хамгийн өндөрлөг гэдгээрээ бас нэг талаараа бас аюу давуу талтай бид нар бас азтай хүмүүс. За бас ингээл орхи багшаас цаашаа арай өөр гүнзгий өөр явчих. Тэгэхээр бид нар ингээд ийм гоё байгалийн онцлогтой, оршихуй онцлогтой, орчин ертөнцийн онцлогтой, оддын онцлогтой, тэр болон хаадын онцлогтой, хатдын одоо гоё юм бидэрт хүн болгонд байгаа шүү дээ. Тэрийгээ ч мэдэхгүй явж байгаа бид нар. Тэр олон гайхамшигтай юм аа бид нар илрүүлж өнөөдөр өөрөөрөө гайхагдаж, өөрөөрөө хичээж, өөрөөгөө дайчилж бид нар өнөөдөр чармааж Монголыг бидрэл аварна. Бидний цагаан эдээ, бидний махшил гадныханд хурцтана. Монголын газар нутагт бол Монгол хүн л идэшин, өөр хүн идэшгүй. Одоо яах вэ? Бид нар устгаад гадных ирэх гээд байгаа. Тэднэрт манай газар нутаг тарахгүй. Манай өвлийг даахгүй, хавар намрыг даахгүй, чадахгүй. Манай газар доорх үнд металл. Газар хатуу хүндээ хатуу, сайхан хүндээ сайхан. Газрын нэр бас ямар гоё гэж. Тэр нэг одоо юу гэдэг олон одоо ихнэр сольсон, олон нөхөр сольсон одоо янз бүрийн мэд ирж байгаа ш. За одоо газар ингээ бүгдөө ингээ нарлуу хараад хөвтөд нэг хүн өвдөн. Газрын нэр тэр хүний юм мэдэрч өвтөж байгаа байхгүй. Манай газрын нэр агуу та нар энэ газар руу нөлөмдгүй. Монголын газар руу хинч нөлөмөхгүй. Та удам руугаа нөлөмж байгаа гэсэн үг шүү. Ураг руугаа. Газар руу нөлөмөхгүй. Газар руу бөөлчихгүй. Газар руу нус цэрээ хаяхгүй. Бохирдлоо хаяхгүй. Тэгж манай монголчууд газараа нүдний цэцгийн мэт хадгалж хайрлаж ирсэн ард түмэн. Маш олон төрлийн хэдэн мянга зугаад төрлийн эми урам зөвхөн манай Монголд байдаг. Урах нарны ургамал гэж тустай. 11 цагийн ургамал тустай. 3 цагийн ургамал тустай. Жаргах нарны ургамал тустай. Юм болгон цагаараа тэр болгоныг эрдэмтэд шинжиж, тухайн үедээ шинжиж, тэр бүх ургамлуудыг шинжиж, цэцэгтэй, навчтай, ништэй, үндэстэй тэрийг судалж, тэрийг хоолндоо, хүнсэндээ эрүүл мэндийг хэрэгжилж исэн ард юм. Тэгээд маш урт настай байсан манай монголчууд. Хадны хаг гэж ярьдаг бас монголчууд. Хад өөрөө хадаараа тийм буржир байгаадаас наран талын хадны хаг, сүүдэр талын хадны хаг, өвлийн хадны хаг, намрын хадны хаг гэдэг. Энэ чинь бүгд эми ургамалд ороо явдаг. Ерөөд манай Монголд дэлхийд байхгүй манай Монголд байдаг. Маш их байдаг. Бид нар тэр болгоныг таашгүй. Та нар зүйдээ манахгүй болохоор, өвгдөцтэйгээ уулзахгүй болохоор багшигаа байгаа дээр сураач, багшигаа байгаа дээр уулзаач, олуулаа ирээд лекц аваач гэдэг чинь дүүлийн царай чи бүгдээрээ тэрэгтэй алга бол байхгүй. Нэг л өдөр дэш явш. Хизээ явах бид нар мэдэхгүй ш. Үхэл гэж чинь хэлж ирэхгүй хийсч ирж. Багшигаа байгаа дээр сайн юм мэдэж аваад. Тэгээд олон залуучуудыг бас хүүхнүүдийг ямар гоё охин бэ чи өстө гоё охин байна яа хайр юм а.
Чамаа яйтай зүүдээ сайн манаараа л гэж байгаа юм чи. Зүүдээ сайн манаа шүү. Чамд нэг юм биш шүү. Жохон хүмүүсээ одоо удам нь гоё ягаа хүмүүсийг удам нь гоё. Одоо зарим хүмүүс шууд надад харагддаг. Өөрөө нь үцхээр айгүй гоё. Йоо бүх талаараа гоё. Нэг тийм гоё охин орж ирсэн. Йоо бүх талаараа гоё. Бүх талаараа гоё тий орхичдгийг. Тэгэхээр надыг нөгөө таалагдсан болохоор дээшээ тэнгэр нөгөө охин чи удмыг олчдгийг. Аавынхаа нэрийг өөрийнхөө нэртэй л надад хэлнэ. Тэгэл болоо. Ерөнхийдөө миний дэвтэр дээр нэр нь орцсон хүн бол за тэгэл үүртийн тэнгэр явдсан шүү. Ерөнхийдөө бол тэнгэрээс салж болохгүй. Над дээр ихээ тэнгэр болчоод цаашаа явахаараа бурхан болоод нөгөө тийшээ харахаараа тэгээ эргүүтээд Есүс болоо тэгээд та нар тэнгэр рүү явах та тэгээ олон ямар дамжсан бол яа аюултай шүү. Бид нар ээж ааваа тэгж олон сольдгүй шиг. Та нар ингээд шүтэг шүтэнээ солиод тахаар тэнгэр ээж ааваа ингэж олон дүүнэр бүнэр ингэж олон одоо хүүхдүүд айлын хүүхдүүд хоорондоо солигддгүү гэдэг байгаа байхгүй юу гэсэн үг юм. Хоёр айлын хүүхд хоорондоо солигддггүй тийм юус юу яриад байна гэ би нэг удаа тэгэхээр нэг наадууч нь тэгээд одоо шүтэх юм а шүтэхгүй юу өөр юм шүтээд байгаа. Мэдгүй өөрсдийнх нь заяа юм биш тэг би тэгэл. Өөрсдийнх нь заяа би одоо хилээд миний хүнд ордгүй мө тэгэл хайцсан гэд. Хайцаас би та нарыг шүтэх шүт бүт энэ төр яг тэнгэр шүтээ тэгэл болоо. Шүтэх шүтнээс шүтэхгүй тэрлээс та нарыг заавал би хүчлэхгүй штэ. Та нарын заяа чин тэр гэдэг тэнгэр заяа чин тэр ховзээ чи мэдэн тэмцэс хүн шүтсэн шиг шүтэж итгэсэн шиг итгэж зүүдээ маснараа хүн болгон өвгдөц тэнгэрээс хүн болгоны зүүдэнд ирж байгаа шүү. Тэрийг ойлгоо. Бити айгаараа, бити ичээрээ, бити нуугдараа. Тэгээ гоё айлхараа тайван бай, загинж ирнэ, уурлаж ирнэ, зарим бүр гомдчихсон ирнэ. Аргагүй та нар энэ олон жил та нарыг таныг 60-наас хүртэл 60 жил хүлээсэн байна. 80 жил хүлээсэн байна. Одоо 50-д иржүүл таныг 50 жил хүлээсэн байна таны. Хүлээлгээд байгаа бид нар өнөөдөр одоо хий юм бэ? Хэн болчиход яваад байгаа юм бэ? Юу өөрчлөж байгаа юм бэ? Энэ Монголыг харал та ямар болгочоо сууж байна бид нар. Энд чинь бүх юм тэнгэртэй хамааралтай, бүх юм хамааралтай багш нь өнөөдрийн болж байгаа монголчуудын хоорондын болж байгаа янз янзын асуудыг ерөөсө тэнгэрт хэлдэггүй. Энэ олон 8 арилжаа, энэ олон нам засгийн бүх юм ерөөсө хэлдэггүй би. Энэ бидний л одоо амьдрах бид нар энийг өөрсдөө хоорондоо л зохицуулах болохоос би манай нам засаг ингээд манай намууд ингээд бидний үн хаш өсөөд энэ төр гэж юу тэр тэнгэрт хамаагүй штэ. Энэ бөөнөр ямар их дээшээ энэ сул юм ярьдгийг гэж харин би бөөнөрөөс асуух гэдэг. Яах гэж. Тэд нар ч яага хов зөөгöd байгаа. Ингэж хов зөөснөрөө арчаагүйгээ таниулаад байгаа байхгүй юу? Ста арчаагүй. Бид нар ямар гоё газар шороо амьд байгаль. Одоо та нар хар 3 одоо төрлийн одоо 3 одоо оршихуйн амьтад байхгүй. 3 оршууд нэгдүгээр тэнгэрийн амьтад байна уу? Толгой дээр чи хэдэн төрлийн амьтад нисэж байгаа та нар? Танаа нутагт тэр тэнгэрийн амьтдыг та нар хэдэн төрлийн амьтад дээгүүр нисэж байгаа байна уу? Усны амьтад байна уу? Усны амьтад. Одоо гол нууртай газар усны амьтад дүүрэн байна уу? За газрын амьтад. Газрын амьтад ингээд 3 төлөвийн амьтад байдаг манай Монгол. Бид нар дүүрэн амьтадтай л энэ нутгийг, энэ газар шороог бид нар өвдөц бид нар хүлээлгэж авсан бидэг. Би багадаа бол бүгдийг харж ирсэн. Одоо тэнгэрийн амьтч байхгүй, усны амьтч байхгүй. Одоо газрын амьтад хээр амьтад, ой амьтч бараг цөрч. Ингэж Монгол хаашаа ирэх гээд байна. Бодороо, дордороо бодороо. Энэ олон амьтад хайчваа гэж хайчваа. Та нар яаж амьдраад байна? Юу хийж амьдраад байна? Энэ олон амьтад чинь Монголыг хамгаалж идэв. Биднийг бүслээд ингээ хамгаалцсан. Хамгаалдаг байсан байхгүй юу? Монголын газар шороо, Монголын уур амьсгал бүх юм энэ амьтадтай хамааралтай. Тэнгэрийн амьтад дээгүрхээр доодох юм усны амьтад усаа. Энэ газрын амьтад бүх юм одоо тэгээ дээр үеийн та нар тэр нэг төм үзээ тэр доо тэр олон амьтад тэр дээр үеийн тэр өв сурмал тэр дээр үеийн тэр олон юм ямар гоё гоё ном зохиол ямар гоё гоё тууж юу байдаг үлээ. Одоо тэр байна уу? Шинжлэх ухаан хөгжөөд он жилүүд хөгжөөд соёл иргэншил хөгжөөд байгаа хэрнээ нөгөө байгалаа битгий сүйтгэеч амьд байгаль руугаа битгий сүйтгэл хийгээч газар шороогоо битгий хамаагүй хөндөөч л гэдэг байхгүй юу? Тэгээ газар шороогоо хөндөж одоо ингэж их одоо хитрхи дураараа авирснараа өшөөл их юм үзэн.
аюултай юм гэдэг цаг хугацаа гэдэг аюултай. Тийм учраас энэ газар шор бол биднэрт ямар хамааралтай. Тийм учраас энэ амьд малыг битээ амьдаар нь гадагш нь гаргаарай л гэсэн үг. Нэг өсөндөө одоо өнөөдөр манайх нөгөө үр хүүхдээ их өнчрүүлж хаяад байна шүү дээ. Тэгээ одоо насрамжийн газар баяр хүүхдүүд авч байгаа. Тэгээ одоо гадаадад байгаа олон хүмүүс үр хүүхдүүдээсээ одоо хол гадаадад чинь үр хүүхдүүдээсээ хол амьдрдаг шүү дээ. Тэгээ одоо насны эцэст одоо нэг монгол хүүхэд авч өсгий. Монгол хүүхдийн оюун санаа, монгол хүүхдийн цоглог байгаа, морь ундаг ийм жоогноос ийм одоо адуутай юм ойрхон байгаа, адууг ойлгоод байгаа, адууг уралдуулаад ингээд төрүүлүүлээд байгаа ямар ухаантай хүүхдүүд гэ. Монголын хүүхдүүдийг адуучаа ухаалаг амтаа, адуутай зөөрлөд ингээд Монголын хүүхдүүдэд бүр хайр сэтгэл нь унаад гадаадын олон жуулчд ирж одоо манай асрах газраас маш олон монгол хүүхдүүдийг үрчилж аваад байна. Бидний олон хүүхдүүдээс гадны хүмүүсэд өгмөргүй байна шүү дээ. Монгол ахуйтайгаа, Монгол орондоо, Монгол орчиндоо өсвөл илүү тэднэрт илэг сэтгэл сүнс нь хэрэгтэй, илүү наалтах юм. Харийн нутагт очиод яг соёл иргэншлэрээ өөрчлөгдөвч цаанаасаа төрсөн бие организм чинь өгөгдөл чинь Монгол болохоор яах юм. Тэгээ яг гадаад ээж аав дээр өргөжлүүлээд нодлон хит хитэн одоо залуучууд охтууд ээж автагаа ирж Монголд ирж телевизээр бас ярилцлага өгч илээ өрөвдсөн үнэхээр өрөвдсөн. Тэгэхээр бид нэр одоо ээж аваасаа өнчирсэн хүүхдүүдийг монголчууд авч өсгөж болдгоо юм уу? Бид нар хоорондоо авч өсгөж болдгоо юм уу? Бидний л үргэлж штэ. Бас бодгол цаг шүү. Бодгол цаг. Монголын газар нутаг дээр Монголын хөх толб гэдэг агуу хөх толб чинь таныг ирэлж идэг, хувцалж идэг, өнгөлж идэг, таныг аргадж идэг, тулж төшж идэг. Битээ биендээ улаан уяа зүүгээдээ. Улаан уяа чинь таныг илүү одоо муу юм руу түлхээд идэг. Улаан уяа зүүсэн бол ерөөхдөө тэгээ хямралуунтаа унж идэг. Өөрөөсөө цаанасаа заягдсан бие организм чинь таныг дотроос чинь таныг ивэгээд байхад хөх толбороо та нар ивэл ороод байхад битээ янз янзын юм битээ тэгж хутгаж ойлгож өөрийнхөө оюун санаа битгий өөрчлөө л гэж хэлэх гээд байгаа юм багшин. Тийм учраас хүүхдийн биеинд илэх улаан уяа ерөөхдөө ууж зүүж болохгүй ш. Бүр хуучлсаг бүр нөгөө 20 дугаар зуунд хэрэгжилжсэн нөгөө хуучлсаг хувцас тэр хуучлсаг юмудаа хайж болдгоо юм уу? Өгөхийн цагтаа новш чинь хэрэг болно ш. Юу та дараа болно ш. Хаана хаях уу гэдгээс ихсүүлээл. Битгий хог цуглуул. Нэг битгий олон хувцас цуглуул. Хүү яг насандаа хүн яг одоо насандаа намбандаа одоо өөртөө тааруулаад хоолундаа эрүүл мэндэ хувц сунраа одоо өөрийнхөө соёл өөрийнхөө одоо хүмүүжилтэй ерөөдөө хэл яриа мэдлэг хүндлэхээс хүний одоо бүх одоо хүмүүжил танигддаг шүү дээ. Тийм учраас өнөөдрийн монголчууд хүнтэй мэдлэн гэж байхгүй юу вэ гэж гүгдэх чинь юу гэдэг ч одоо мэдлэх үгүй муухай гэж. Тийм учраас монголчууд одоо гадныхын хэмжээтэй манай Монголд их хэмжээтэй ирнэ. Одоо төрүүчийнх нь ерөөхдөө бас их гомдож явж байгаа хөө яа гэвэл манайх өдөөгөр чинь аялал жуулчлалын компаниуд чинь нэг л хүн авахыг ураад авах гад бодоод байгаа хэрнээ нойлын асуудал нь байхгүй тэр гой буудлууд нь байхгүй тэр гадаадынхны тэр хэмжээнд нь бэлтэлтэй. Одоо ирэх бас нэг туршлага суугаад бас энэ жилээс бас арай өөрчлөлт өнгө орж байгаа илүү гэж бодож байна. Бас Монгол бас нэрээ бодох хэрэгтэй. Одоо гадаад аялал жуулчлал их явна. Битээ зам зуурын хот хөдөө явж байхдаа зам зуур зогсож энэ тэнд битээ хээр газар сууж бийц сада та нарыг олон жуулчд харж ш сонхоор автобусын сонхоор машин сонхоор харж ш. Монголчууд ингээл таарсан газараа бийцсаж явах юм билий. Тэр айгу би султаа давсах султаа тэгээ дандаа шээж бож байгаа. Та нар муухайгаар л бодож байгаа шүү дээ. Ямар сони юм бэ гэв. Тэгэл зам зуур дандаа энэ тэнд ингээл автобус суунаа зогсон бүгдээрээ энэ тэнд очсон доошо бийц цаа явж байгаа юм. Зарим бөөлж явж байгаа юм. Муухай юм монголчууд ерөөхдөө харийнханд тааруулж болохгүй тийм цээрээ ард юм байхгүй. Цээртэй. Дараагийн буудал хүртэл дараагийн зогсоол хүртэл та нар төвчгөл хэрэгтэй. Холын зам явахд бол тэгж их шингийн юм уух шаардлагагүй. Шингийн дими вэдэ. Холын замд. Тэгвэл жохоо одоо аялал жуулчлал хэмжээтэй орж ирэх нь хаана бидээс одоо Монголын нэрийг л хамгаалах гэдэг шүү дээ. Монгол гэдгийг л хамгаалахын тулд хүн болгонд ордороо хичээж
Монголын байгальтайгаа илгээмсэг. Наа чи Япончууд нодлын ирсэн манай Монголын байгальд бүгдээрээ шуудаа барьсан байгалийн хог түүгээ явж ирэхчлээ гигээ минь ичмэр юм а. Япончууд тийм гоё бүр хүүхдээ 3 настайгаас нь хүмүүжүүлнэ. Японы баримт кино зуртар харж илээ та нар үзээрэй 25 дээр өдрийн цагаар 3 настай хүүхдийг тэр моглог руу очиод тийм юм аваад ирэгээ торгоо явуулж байгаа ш. Нөгөө хүүхдэн замдаа явж байгаа л уйлал яриал ингээ юу хөөрхөн тийм яг холоос ингээд бичлэг хийгээд тэр хүүхдийг ингээд яагаад гэвэл хүүхдийг эрт тэгээ биеийн даалах аргал юм л да. Ерхэд манайх цэцэрлэгээсээ эрт бие даачноо. Ерхэд манай Монголын оюун санаа, манай Монголын хүүхдийн одоо хүмүүжил цаанаа гоё шүү дээ. Одоо Япончуудын тэр Сорбон сампинг манайхан эвдлээ. Бүх юмыг манайхан эвдлээ шүү дээ. Манайхны оюун санаа, манайхны хүч, манайхны авиас чадвар гэж агуу дийлдэшгүй тийм агуу хүчтэй хүмүүс аахгүй. Наана харахад их доожгүй юм шиг хэрнээ энэ чи ямар сөр бараад ямар хүчрхэг юм бэ гэд. Цаанаа бид нар нэг уураа юм зөвн үрээд ирэхээрээс доторх бүх юм гадагшилдаг байхгүй. Тэр нь хөдөлгөлөө жоох уднаа. Удаж тийм амар хөдлөхгүй. Манайхан. Тийм гол юм байхгүй нууж хааж буйртай байдгаас нэг дараа зөв шинж шүү. Хүүхдүүдийг багаас нь урлаг спортоор явуулах ёстой ш. Хүүхдүүд цэцэрлэгээс нь. За нэг бол урлагаар дууланд спортоор бас секцэнд заавал явуул. Хүүхд урлаг спортоор явж иж одоо дотоод мөн чанарнд нэгтгэе. Тэргээр явж иж хүүхдийг залхуу байдлаар арилж тэр аяас нь ялгарч тэг хүүхдийг явах хэрэг таасаа магтжээ. Чи яагаад чаддгүй? Чи яагаад ингэж байгаа? Багш нь загин та нар дахиад загинаар хүүхдийн сүр сүлд нь өхөө цаас боливилийг хүүхд ёсоо дахиж хизээч явахгүй болчихдгийг. Хүүхэд нэг гүү гэвэл тэгэл хэдэн жил явахгүй. Тэр хүүхдийг аргадаж явуулна. Аргадаж. За. Яг нэг алдаа гарлаа. За. Одоо дахиж алдаа битгий гараараа. Оо хоёр алдаа. За. Алдааг нь тоолоолаа хүүхд өөрөө томор тусмаа юу гэх нь. Тэг хүүхдийг ухаачдаг. Томор тусам ухаачаад спортод дуртай. Урлах дуртай болж хүмүүж хэрээрэл доороосаа бас тийм юмар явах хэрээр л хүүхд бас суурийн зөв тавих гэдэг байхгүй хүүхдийг нийгэмшүүлэх гэдэг байгаа илүү. Анги хамт холныхоо дунд орж нэг нийгэмшин цаашаага дууланд ороод өөр баг хамт олны дунд хогж орж дахиж нийгэмшин. Хүүхдийн орчиг заавал сольжих ёстой. Солих тусам хүүхэд өөр орчинд очихороо тэнд нөгөө бас уйлдан дасаж найзаа олно. Дасан зохицох бас нэг 2-3 өдөр зарим хүмүүс 7 хоногт хэтэрхий дотгошоо хүмүүс 7 хоног баг сар болдож дасан зогцохож. Хэтэрхий дотгошоо хүмүүс дасан зогцож чадахгүй. Ангийнхаа хүүхдүүдийн темпэнд орж чадахгүй. Өрөвдмөр тийм учраас хүүхдтэй багаас нь илэн дадлангуу хараа сая үлгэр ярьж өгөөрөө өөрөөр нь тэр үлгэрийг яриулж байгаараа хүүхд илүү ярих хэрээр ярианы баялаг их гоё үг яриа нээлттэй болж ирнэ. Хүүхдэд дотоод сэтгэлийн сайн онгойлгож, хүүхдийн илүү гарын дэлгэж баярлуулж, сайн үнсчээ. Хүүхдийг баярлуулах хэрээр хүүхд чинь дотоосоо ингээл нүдэн нэгдэл баярлал гар дээр нь хідэн төгрөг тавьжээ. Том ангийн хүүхдүүд бас нэг 1000 тахгүй 5 тахгүй мөнгө тавьж хүүхд аюу баярлж штэ. Хүүхэд баярлах хэрээр доторх эсүүд нь дэлгэрчээтэй. Эсүүд хөгжчээдэг. Хүүхдийг гомдоох хэрээр л эвгүй шүү. За өнөөдөр чи их сонин чухал сэдвээр яриа явуулчлаа багш нь. Илүүх. За маш их баярлалаа. Асуух юм байна уу? Окей, багш асуулт байна уу? Түрүүний юу асуулт биш үү? Наа. Асуулт байна уу хүмүүсээ? Гадаадынхаа хал хувцсыг тансан хувцс гэдгийг байлаа гэдэг. Хар хувцсыг л өмсөж болохгүй. Хар хувцсыг өмсөж болохгүй. Харанхуй шөнөөс хамаагүй явж болохгүй. Харанхуй шөнө. Ерөнхийдөө монголчууд ч харанхуйгаас өртөж бүх юм амжуулдаг байсан. Нар жаргалаа бүрхэд тэгэл амжуулна шүү. Тийм л агуу арт юм. Агуу арт ерөнхийдөө. Тийм гоё. Европын ч одоо хар өнгийг гоёлын өнг гэж өмсдөг шүү дээ. Хар өнгийг гоёлд өмсөө та нар ажиглаа л агараа. Зарим тэр том хөлөө авалт том юм тэр тайзан дээр хар юм өмссөн. Тэгэхээр та нар яаж чинь хар өнгийг ердийн өнг гэдэг ингээд чирээ явж байгаа шүү. Гадаадынхаа орж ирээ та нар юу гэж бодох вэ? Нэг л сонир хүн болгоны сонир тодорхойлно доо.
Тэрс гадны хүмүүс их наашаага айсв Монгол руу. Тэрс гудамд хаач хог тарихгүй, хаач битгий богч ажиллах чинь соёлгүй зан. Тий, богч ажиллаж болохгүй, хаач хог тарьж болохгүй, хаач биеиндээ хүндэтгэлтэй соёлтой биеиндээ жоо ээлтэй байгаараа. Тэг биеиндээ хүндэтгэлтэй байгаа. Бид нар л биеинээ хүндэлж, бид нар л их нутгаа хайрлаж, газар шороогоо хайрлаж, бид нар л хамгаалахгүй юм бол бидний эзэн шүү дээ энэ нутгийг. Тэгэл ойлго та нар. Багш нэг үргэлж хэлдэг. За их гоё юм ярьлаа. За та нартаа маш их баярлалаа багш нь. Маш их баярлалаа. Орж ирсэнд маш их баярлалаа. Хичээнгүлэн сонссонд баярлалаа. Миний хэлсэн ярьсан лайвыг өөрсөн дээрээ татаж аваад хаашаа хадгалаараа. Үр хүүхдүүдээ сайн зөв дамжуулаараа. Зөв хэлж өгөөрэй. Хаана бүгдээрээ эрүүл бай. Эрүүл инх байж урт наслий. Дараа багшийнхаа олон лайвууд өгөө бас өмнөх лайвууд ухрааж үзээрэй. Ерөөдөө асуултууд байвал та нар бас тэндээс асуултуудаа бичээд багшаасаа асуулт асуувал их сайн. Та нарыг асуулт асуухгүйгээр тэнгэр их голдсон шүү дээ. Ямар арчаагүй бид чинь асуулт байдгүй мөг та нар голоод байгаа байхгүй юу? Яагаад бид нар ухаарчихгүй байна? Яагаад ухаарлын асуулт тавихгүй байна? Та нарыг голоод байгаамаа. Тэгж нэг ойлгоорой. За сайхан амарцгаагаа та нар. За их маш их баярлалаа та нартай. Баярлалаа.